6 жил яваа болж байгаа шүү дээ. Тэгтээ хүн болгон дотроо баярлал явах гэдэг. Алдан босонд байг. Тэр ихлүүлсэн. Тэр авч явж байгаа. Ирээдүйд тэр бэлтгэх болноос. Ямар нэгэн зүйлийн төлөө бид баярлахдаа хэд баярыг өгж явах ёстой түүнийг мэддэг байвал аюул чухал гэж боддог. Тэгээд тийм сэтгэлгээ зүрхэнд нь сууж ий. Дараахан болж байгаа үстэй. Хөөрхөө бас таалал уцтаад баяр хүргэр үстэй. Бурхан дараахан болгоосоо биднийг түүнээс имээдэг амьдрал руу биднийг шилжүүлээсэй гэж бодож байна. Бид түүний хүндэтгэж түүнээс түнд имээдэг амьдралаар амьдардаг зам өгдөг нь юу гэдэг вэ? Засмал зам гэж нэрлэхээр тэр замдаа бид шилжсэн юм аа. Тийм учраас хотын сүм байгуулсан тийм ээ. Тэр бол тэр өөрөө төлөвлөсөн, өөрөө хүссэн, өөрөө байгуулсан. Тэр өөрөө өдөртөн дагуулсан авч явж байгаа. Түүнд бид итгэдэг, түүнийг даган явдаг. Хэсэг үлэг хүмүүс. Амен. Тийм учраас өнөөдөр хотын сүмийн 6 жилийн зүгээр болон даалтан байг. Амен. Тэр даалгавар бүгд байх. Тууж ирсэн зам тийм сайхан байгаагүй ч түүнийг дагуулсан явсан зам нь илүү сайн байсан юм аа. Үнэхээр бидэнд олон буцах, эсвэл шандрах үеуд маш олон байсан. Гэхдээ тэр өөрөө ятгсан, тэр өөрөө юмсуудыг харуулсан, тэр өөрөө түлхсэн. Тэр өөрөө юмсуудыг харуулсан учраас бид нар хатгаж чадсан. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ зайд дээр ирсэн юм аа. Бидэнд илүү олон он жилүүд байгаа. Илүү сайхан он жилүүд, илүү их зүйлсүүдийг хийх, түүнтэй хамт хийх цаг хугацаа гэж байгаа юм аа. Тэгвэл учраас энэ өглөө би танарт нэгэндээ баяр хүргэх гоё байсан гэхээс илүүгээр зүгээр л Бурханд хамтрыг өргөхөд нь тайван байгаасаа гэж бодсон. Тэгээд алгадсан дунд алдаг байсан. Баярлалаа. Одоо бид нар хэсэг бүлэг этгээдүүдийг дуулах гэж байна. Тэд яасан бэ гэвэл илгээлтийн яваад ирсэн байгаа. Тэгээ хаашаа яваад юу хийгээд яагаад ирсэн өөрсдөөс нь асууя. Бүлийн уулзалтаар бас ганц нэг мессеж өгөөд байна гэсэн. Бид өөрсдөө яг үндэ бол энэ удаагийн илгээлтийг бид юу гэж харсан бэ гэвэл Бурхан юу хийх гэж байгааг хүн болоо мэдээсэй гэж хүссэн гэсэн. Очиж байгаа таламжсан. Эсвэл тэндээс хүлээж авах хэсэг хүмүүс, бэлэг хүмүүс нь ч гэсэн Бурхан юу хийхийг хүсэж байгааг хоорондоо ярилцж байхдаа Бурханаас авч мэдээсэй гэж бид хүссэн. Тэр учраас бид тийм цагуудыг гаргасан байгаа. Энэ удаа илгээлтний яваад ирсэн баг одоо хамт олон нэг үрээ арай тийм байна. Тэгээд тэр явж ирсэн зам мөр гайхамшигт тухай ярина. Бурхан ихэхэн бууж ирсэн тухай ярина. За. Хэн ихлэн гэсэн. За, товч танилцуулаад. За, тэр сайн байцгаана. Бурхан асаа. Сүмийн. Бид нар тэр Төв аймгийн Батцөмбөр сүмийн сүм рүү төмөрсөн өртөгөр бас мандч өртөөр нэг хоногор явж ирсэн. Тэгээд эндээс бид дөрвөлээ явсан нэг маань нэрийг бай. Тэгээд бид хамтдаа залбирч байгаа. Тэгээд пасторудаас зүйлгээ аваад Бурханаас үг аваад тэгээ явсан байгаа. Тэгээд тэнд анхны одоо манай сүмэд эмэгтэй баг очиж байгаа. Тэр болохоор бид нар маш их баяртай явсан. Тийм үнэхээр баяртай байсан. Тэгээд бидний бүх зүйл маш их бүтэцтэй сайхан байсан. Биднийг очиход Бурхан үнэхээр тийм ажлаа хийсэн. Тэгээд очиход Бурханы амар тайван тийм тогтсон. Бид нар тийм маш амар тайван байсан. Тэгээд би юу хийсэн гэж яхаас илүү юу сурсан бэ гэдгийг яриад нэгдүгээр нь би маш их дуулууртай байдлыг Бурханд дуулууртай байх хэрэгтэй байна гэдгийг айг ойлгосон. Тэгээ ариун сүнс биднийг бүхий талбарт удирдах гэсэн. Тэгээд
ариун сүнс нь маш дуулууртай байж, маш сүнсний мэдрэмжтэй байж, тэгээ яг хамт хөдөлж хамт алхах хэрэгтэй байна гэдгийг аягүй бол. Тэгээд бас явхад пастор эцүүд маань биднэрт зөвлөгөө өгсөн, чиглүүлэг тэр зааварчилгаа өгсөн. Тэгээд тэр биднэрт өгсөн тэр бүхий юу зааварчилгаа тэр чиглүүлгийг бид нар маш дуулууртайгаар даах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Тийм маш дуулууртай. Энэ дуулуур бол ерөөсөө маш чухал юм байна гэдгийг бид нар ойлгосон. Очоод тэр одоо ингээд маш их зүйл хийн маш их зүйл одоо ярин гэхээс илүү дуулуур маш чухал юм байна гэдгийг энэ удаа би маш их ойлголоо. Бид маш сайн дуулууртай явж чадах юм бол бид нар бурхны ялтыг авч чадах юм байна гэж ойлгосон. Тэгээ хоёрдугаар нь бол даруй төрөх сэтгэл. Даруй төрөх сэтгэл маш чухал. Би онхон намайг явахад өмнө тэр тайлбарж яхад нөгөө бяцлагдсан хулыг ховчихгүй зүүмлэх зузигч бөхөхгүй гэдэг үг миний зүрхэнд бүр байнга байгаа гэсэн. Тэгээд за би тэрийг бодсон. Тэгээд энэ бол юу үнэхээр даруй бай. Энэ Есүс Христ тийм даруй Бурхны хүү мөртлөө маш даруй явж байсан гэдгийг надад ойлгуулж байгаа юм байна. Бид нар бас маш даруй зүйлсээр явах юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд бид нар очоод номлох биш, одоо үйлчлэл төрөх биш, мэддэг чаддгаа харуулах гэж биш. Одоо ямар нэгэн талаар илүү гэдгийг харуулах гэж биш. Зүгээр л Бурхны хийх зүйлийг л хийх хэрэгтэй юм гэдгийг ойлгосон. Гуравдугаар баг маш их юу ир нэгдэлтэй, маш сайн нэгдсэн байх хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Маш бүх талаараа бүх зүйлдээ маш сайн нэгдсэн байж бид нар тийм нэг санаа, нэг зорилготой Бурхны хүсэл дотор дуулахтай одоо бас даруй тэгээд гүйцэтгэлтэй явж чадах юм байна гэдгийг харсан. Ойлгосон. Манай гурав өөрчлөлтөд ярина. За баярлалаа. Намайг асуулсан маш баяртай. Тэгээд Бурхан өөрийнхөө хаанчлалын хүмүүсийг хөдөөнөөс хотоос нэгээр дуудана гэж хэлсэн. Тэр үг хотын сүмийн дээр яг тэр цаг үедээ нийлж ажиллаж байгаа. Тэгмчид бид үнээр дээрээс бас чиглүүлэг удирдлага авч тэгээд бид тэр Номлол руу явчаад ирлээ. Тэгээд бид нар очихдоо бас яг зорилготой явсан, ямар зорилгоо мэдж явсан, тэнд очиод юу хийхээ мэдж явсан, бас юу хийхгүйгээ тэрийг мэдж явсан. Тэгээд бид очиод бидний хүлээж авсан, бид нар зөндөө цаг нээлттэй ярилцсан, айгуу энгийн байсан, өдөр ярилцсан. Тэгээд ерөөсөө тэнд бол халуун харилцаа үүсчихээд ирсэн. Тэгээд ирээд бид пастортай баг тайлангаа тавьж чадаагүй, баг амжаагүй байхад бидний уулзсан хүн өөрөө ирээд пасторуудны баг бидний явсан тайланг тавьсан байлээ. Тэгээд бид нар бас хэрнийг олж харсан. Бурхны хийж байгаа ажил яг энэ цаг үеийг би яг энэ хотын сүм яг энэ дотроо суугаад бид нар үнэхээр үгүй хүчрэгчиж аягүй тийм сүнсний хүчтэй хоол идээд байгаа гэж өөрсдөө би бол яг хөлтөд тийш бодоод байсан. Гэвч тэгтээ Бурхан бол яг зөвхөн бидний дээр ажилладаг биш юм байна гэдгийг бас харсан. Тэд очиод тэр юу ахлагч өөрөө ямар нэгэн өдөрлөг дээрээс нөгөө нэг чиглүүлэг байхгүй, ямар сүнсний хоол өгдөг хүн байхгүй болохгүй. Гэхэд тэр тэндээ болж байгаа Бурхан яаж ажиллаж байгаа тэр ажиллагаануудыг хараад бид нар бүр уул айгүй юм хилчмээр юм шиг очсон мөртлөө өөрсдөө бүр андаагаас үзсэн ажиллаж байгаа тэр ажиллагаануудыг харахтаа би бодсон Бурхан бол нэрээ
Тэгээ миний бас дотор ойлгогдсон юм. Бурхныг таньж мэдэх миний ойлголт маш их хэлсэн. Яг тэр газар очиод бид нар өөрсдөө л ажиллаад ингэж бодоодсэн. Тэд бүр тийм газар хөдөө тэр хүнд нэгцэл хүний харах боломжгүй мэд харагдаж байгаа тэр газар Бурхан яаж ажиллаж байгааг бидний тэр харсан. Биднийг очиж сүм чуулган бүгдийг хаалгын барьсан, чойжлсон. Тэгээд тэр яг өөр ажлын байртайдаа өөр газар ороод цуглаана хийсэн. Тэгээд тэр ахлагчийн дээр байж байгаа яг байр суурин дээр бүр яаж зогсож байгаа. Бүр яг өөрийнхөө эрх мэдлийг бүр яг тэнд яаж бүр байж байгаа. Бүр тэрийг харахтаа би аюух байрсан. Тэгээд хамт явсан. Тэгээд бас яг сая нарийн ахлагчийн хэлбгээр дуулууртай байх гэдэг хичээл би надад заачид ирсэн. Тэгээд бас ахлагчийнхаа үгэнд аюу дуулууртай байх гэдэг аюу чухал хэлбэрээр эдийг би хов хичээлээр тэнд надад заагдсан. Тэгээд бид аюу амар тайван дотор баяр хөөртэйгээр эв нэгтэйгээр тэгээ яваад ирсэн. Бурхан бол өөрөө ихлүүдэд тэр төгсөлтөд бид ямар ч байсан очсон, алхсан, амьд харилцаа үүсгэсэн. Тэгээд тэрнээс цаашхыг одоо мэдхгүй. Мэдхгүй гэдэг нь Бурхан ажиллахгүй гэсэн үг биш. Тэгээд тэр эксклюзив чинь тэр төгсгөнө. Тэгээд бас таамагтай бас баярлалаа. Тэгээд бас хамт явсан нөхдүүдтэй бас баярлалаа. Эднэрийг бас танихгүй байсан юмсуудаа бас эднэр таньсан. Тэгээд эдгээр хувь хүнд байдаг тэр нууц мөн чанаруудаас ерөөс танигдахгүй байсан юмсуудыг тэнд очиад бас харсан гэдэг бас баярлалаа. Бидний явсан ажиллагаа бүгд Бурханы удирдлагаар байсан. Үнэхээр баяр хүртэл яваад ирсэн. Явхаасаа эр хүртэл маш их баяр хүртэл. Тэгээ учир нь бид Бурханы өгдөг. Бурханы ажлыг хийж явж байгаа гэсэн дээр бас их сэтгэл өндөр байлаа. Тэгээ бидний очсон газарт бас миний хувьд бол тэр хүнийг маш их сонссон. Тэгээд тэр хүнийг сонсоод байж байгаа ямар их гал халуун зүйлстэй Бурханд үйлчлэх гэсэн зүйлсийг тэгээд тэр хүмүүсээ ханчилж байгаа зүйлсийг тэр бас өөрийнхөө амьдралдаа байгаа амьдралдаа хандж байгаа зүйлсийг үнэхээр гайхалтай мундаг эмэгтэй байсан. Тэрийг харахтаа би бас маш их баяртай байсан. Бурхан үнэхээр гайхалтайгаар ажиллаж байна. Тэгээд бид нар үнэхээр зорилготой төлөвлөгөөтэй тэр газар руу явсан гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд бидний яваад ирснээс хойш бас Бурхан ажлаа уран эрчимжүүлж хийх байхаа гэдэг итгэлтэй. Тэр эмэгтэй бас бүр аюу тийм одоо сүнсний хоол авахыг маш гэрэн хайсан тийм зүйл сэтгэлтэй байсан. Тэгээд тийж учраас биднийг тайлангаа тавихаас өмнө ирээд бидний тайлангаа тавьсан юм шиг. Тэгээд багт яваад ирсэн дэх маш баяртай байна. За би дөрөв мандалд яваад ирсэн. Тэгээд хуучин би охинотойгоо бас тэр хуучин нөгөө сүм цуглаад үйлчилж байхдаа бас тэр мандал руу явж ирсэн 2015 он. Тэгээд бас илгээлтээр ягаад баг ахтаа дөрөв тэгээд аваа явсан 5 6 он тий. Тэгэхэд бол бид нар үнэхээр өөр сонин ядраасан өөрснийгөө ядраасан хүний хүслээр тий махны хүслээр тий яг Бурханы ажлыг хийж явж байгааг боловч аюу тийм игцэгцгүй ариун сүнсэн дуулахгүй удирдлаггүй явсан байна гэдэг өөрөө бас бидээс олон зүйлийг надад илчиж харуулсан. Тэгээд сая явах тул үнэхээр игцэгцтэй пасторынхаа удирдлагаар удирдагч маань үнэхээр удирдагчаас маш олон зүйлүүдийг олж харж ирсэн. Дарин ахлагчид үнэхээр дуулууртай, төвчээртэй тэгээд яаж явахыг харуулж түүнээс суралцах зүйлүүд аюул байсан. Тэгээд цуглаан очиход бидний хүүхдүүд цуглааны хүүхдүүд нь угтаж авсан. Тэгээд өчигдрийнхөө нөгөө сонсч чадаагүй сургаалыг сонсч байгаа бидний өвөө биднийг угтсан байна гэдгийг бас баяртай мэдээж авсан. Тэгээд баярын цуглаан дээр бас биднийг уурьад дарахаар альбесор юу яа өөрөө өгөө дамжуулчаад удирдагч маань өгөө дамжуулчаад гэрчлэлийг авч байна гараа урагшаа гарна уу гэсэн. Тэгээд бид дөрөв харсан. Тэгээд гараад тусдаа бас тодорхой хэмжээгээр залбирсан тэр зургааны төлөө. Тэгэхэд бол миний дотроос үнэхээр сүнс өөрөө хүчтэйгээр одоо энэ хотын сүмд өгдөж байгаа өгнүүдийг тунхаглаж тэр юуны одоо тэр байгаа хотын төлөө
тэр сүм цуглааныхын төлөө тэр үйлчлэл одоо мандал сумын төлөө аюу их тийм үг хэлэгцээ. Тийм хаанчлын үг. Тэгэхээр бид нар ог ахлагчийнхаа амнаас сонсч байгаа. Тэгээд одоо нэгүслийн яг болж тэр үгийг очиж тээж тэр газар тунхагласан байна гэдгийг бас олж харсан. Тэгээд үнхээр гайхалтай. Тэгээд бид нар ийм нэг дотор үнхээр баригдсан байсан. Тэгээд ахлагч маань бидрийг үнхээр сайн удирдсан. Түүнийг хараад зөвхөн өөрөө ямар байхад мэдчихсэн. Тэгээд түүний нүд харцаад бид нар хөдөлсөн. Тэгээд заман тавигцаа тэгээд дараачихаа тэр илгээлтийн замыг бид нар үнхээр баяр хууртайгаар та нартайгаа үргэлжлүүлэн та нар маань бас үргэлжлүүлэн тар тийшээ бид нар явах болно гэдэг итгэлтэй байна. Энэ ардын бурхан эцэг. Энэ багтдаг бид нар урдаас илүү мэдэрсэн зүйлээр Филипп пастор, Jonathan David пастор, Батчарал пастор, Суда пастор нартай маш их одоо баярлаж талархаж байгаагаа илэрхийлж байна. Бид нар үнэхээр сүнсний маш их хоолыг бидэнд өгч маш их биднийг өсгөж, төлөвшүүлж, хүчирхэгжүүлж одоо биднийг үнэхээр их сүнс дотор, орхон дотор маш өндөр түвшинд гарснаа бид тэнд илүү мэдэрсэн. Тэгээд одоо бид нар тэр хүмүүст дамжуулах хэрэгтэй байна гэдэг бол тэр хүмүүс үнэхээр хандж байна, өсөж байна. Үнэхээр тэнд одоо хоол тэр амийн ус, амийн гол дутагдж байна. Үнэхээр бид нар үнэхээр бурхан тэр тонхоглож ирсэн. Тэгэхээр хотын сүмийнхээ тэр хүмүүс тэр хүч дутагдж байгаа хүмүүстэй хүчээ харангүйгээр хуваалцах нэгэн хүчрхэг сүм байя. Миний хувьд маш их баяртай байна. Та нарт ч гэсэн маш их баяртай байгаа. Учир нь давхар баяр болж байна. Манай сүмийн 6 жилийн ойн баяр. Тэгээд төлөв. Тэгээд дээр Филипп пастор маань ирсэн байна. Бидний өө та аян сандаа сайн явж ирсэн үү? Танай гэр бүл болон танай сүмийн маш сайн байгааг хэлэхтэй байна. Баярлалаа тань. За өнөөдөр Үйлс номны 2:42-с тэр байнга элч нарын сургаалыг сонсож бас нөхөрлөж тал хувааж залбирцгааж байлаа. 2:46 өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүм цуглаж талхаа айлуудад хувааж баяр хөөртэйгээр болон чин сэтгэлээсээ хоолцоож Бурхныг магтаж бүх ардын хайр хүндэтгэлийг олж байваа. Эзэн тэдэн дээр аврагдагчдын тоог өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа. Амен. Амен. Энэ анхны цуглааны тухай ярьж байгаа гэдэг та бүгдээ мэдж байгаа. Хэд байнга элчнэрийн сургаалыг сонсож байсан. Бас хоорондоо нөхөрлөж, тэгээд талхаа хувааж идэж, тэгээд байнга залбирцгааж байсан байна. Тэгээд өдөр бүр тэд нэг сэтгэлээр сүм цуглаж, талхаа айлуудад хувааж, баяр хөөртэйгээр болон чин сэтгэлээсээ хоолцож, тэгээд Бурхныг магтаж, бүх ардын хайр хүндэтгэлийг олж байсан байна. Тэгээд үүнийг хараад эзэн тэдэн дээр аврагдагчдыг тоог өдрөөс өдөрт нэмэгдүүлж байлаа гэж. Амен. Би бас элчнэрийн сургаалыг сонсдог, тийм ээ? Сонсдог. Бас нөхөрлөдөг. Бас талхаа аваад иддэг. Бүгд байгаа бүдүүдэд аваад иддэг. Тэгээд залбирцгаадаг. Тэгээд бид нэр цуглах цаг бүрдээ нэг сэтгэлээр сүмдээ цугладаг. Талхаа
талх болон бүхий байгаа зүйлээ хувааж баяр хөөртэйгээр болон чин сэтгэлээсээ хоолцоодог. Тийм Бурхныг магтдаг бүх ардын хайр хүндэтгэлийг олж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Та итгэж байгаа тийм. Эзэн бид өшөө үргэлжлүүлээд өшөө их Бурхны нэгүүлдээр өшөө их бүтэд бид нэгдэх болно. Тийм ээ. Яа бид нар өнөөдөр нэг хүн мэд болсон хүмүүсийн тухай ярив би. Нэг газар, нэг зорилготой, нэг санаатай, нэг бодолтой, нэг цагт сугласан, нэг үдирдэгчтэй, нэг сүнс дотор, нэг хувь тавилантай, нэг долгионтой, нэг хүн мэд болсон хүмүүс. Амен. Бид нар тийм хүмүүс мөн үү? Амен. Эдгээр үс таны оюун бодолд үргэлж хатаастай байгий. Залбирч байхдаа эдгээр үсийг хэрэглэж байгаарай. Сүм нэг газар, нэг санаатай, нэг бодолтой, цуглараг. Амен. Цуглахдаа нэг өдөртөгчийн дор, нэг сүнсээр өдөрдүүлж, нэг долгионоор хөвлөгдөж, нэг хувь тавилантай гэдгээ мэдгээ. Амен. Бодохдоо нэг хүн шиг бай. Надад нөлөөлөг зүйлс танд нөлөөлөг. Тантай тулгарч байгаа бүхэн надад мөн тохиолдог. Нэг хүмэд байна гэдэг чинь үүнийг хэлж байгаа юм аа. Амен. Нэг хөдөлгөөнтэй байх ёстой. Үүнийг нэг жишээ хэлэхэд сая бид нар нөгөө илгээлтээр явж байгаа. Бараг нэг жишээ ингээд хамт урсгээд нэг үг хэлэхэд хамт үг хэлчихээ ерөөсөө маш гоё байсан. Тэгээд бүх зүйлээр аягүй гоё нэгдэж чадсан байсан. Тэгээд бид нар маш их нэгдэж үнэхээр нэгдсэн байна гэдгийг бас олж харсан. Бид нар өшөө их нэгдэх хэрэгтэй. Ямар ч дайгүйгээр нэг чиний даван туулж байгаа би туус болно. Ямар ч цагангал байж байхгүй бол нэгдэх хүчрхэг амьдрал бидний хүлээж байна. Амен. Бид зүрх байдал дотор бүгд хамт зогсох ёстой. Ямар ч ангиллалгүйгээр зүрх байдал дотор эцээ үйл зогсох учиртай. Хүн нэгүрт зориулсан олон янзын зүрх байдал гэж байхгүй. Зүрх байдал ганцхан байдаг. Амен. Бурхнаар тогтоогдсон тэр зүрх байдал дотор бид хамтдаа зогсох болно. Амен. Зөв цагт гэдэг нь миний цаг ирсэн бол таних ч ирсэн гэсэн үг ээ. Бүгд хүчээ нэгтгэх цаг ирсэн гэвэл бүгдэд хамаатай. Чи дөрүүлээ дах би дараа нь болъё гэх боломжгүй. Нэг сүнс дотор гэдэг нь бүгд ариун сүнсээр дүүрэх тухай ярьж байгаа юм аа. Пентекостийн өдөр тэд бүгд ариун сүнсээр дүүрлээ. Нэг ч үлдээгүй. Бүгд дүүрхийг нэг сүнстэй байна гэж яриад байна. Нэг нь ариун сүнсээр дүүрсэн байхад нөгөө нь ариун биш сүнсээр дүүрэх ёсгүй. Нэг өдөрлөгч бид бүгд түүгээр өдөрдуулахыг зөвшөөрөх ёстой. Бурхан өөрөө биднийг өдөрдөг. Сүм баригдах болно. Шам төрөх болно. Хаанчлал бий болох болно. Энэ бидний зорилго. Амен. Энэ зорилгын төлөө бид хамтдаа байгаа. Бидний зүрх эдгээрээр дүүрч цогцох учиртай. Өдөр өнгөрөх тусам эдгээр нь ямар бодиттой болохыг та мэдэх болно. Та энэ тухай ярихад амтан мэдэрдэг болно. Та залбирахад тэнгэрүүд хөдлөх болно. Тэг өгсөд юмсыг татан гаргаж байгааг харахтаа таны амьдрал улмал юу үсгийн болох юм аа. Амен. Нүдний чинь өмнө юмс хөдлөж бий болж хөдөлгөөнд орж ирлээ. Бидний санаа тавин өөрсдөө бүрэн зориулах ёстой зүйл энэ байна.
шаарлан гэдэг нь хүчирхэгчийн тул байх ёстой. Тийм ээ. Хүмүүсийг өдөрлөн урд нь алхаж байгаа өдөрлөгчд пасторудад хүч хэрэгтэй. Тэд чинь өргөж хүчирхэг байдгүй юм аа. Бусдын төлөө сул дараагаар ирэхгүй ч тэдэнд хүчирхэгч шаардлага байдаг. Тиймээс өмнөө яваа нэгнийг хамт хүчирхэгжүүлцгээе. Амен. Та өөрийнхөө өдөрлөгчд ийм өртөө шүү. Амен. Анхны сүмийн бие биенээ өдөрлөгчөө хүчирхэгжүүл байсантай та ч мөн бусдыг хүчирхэгжүүл. Хүмүүс сүнсээр өсөж хүчтэй болсон цагт өөрийг нэгэн цагт хүчирхэгжүүлсэн хүмүүсийг хажуу тийш нь түлхдэг. Ийм байдал, ийм хандлага биднээс хол байв. Бид үүнийг хизээж давтах ёсгүй. Амен. Хүүхдүүд өсөж томсохын цагт ядарсан эцэг эхээ түлхэх биш, харин ч өргөж хүчирхэгжүүлэх ёстой. Миний яриад байгаа сүм бол нэгэнд нь хүч тэнхээ хэрэгтэй болохын цагт харангүйгээр хүчээ хуваалцдаг байх тухай юм аа. Бидэнд ийм сайн хүмүүс эргэн тойронд маань хэрэгтэй байна. Хэрэг сүм бүрийн байдал үнэхээр гайхалтай байсан. Тийм ээ. Аава та хотын сүмийг нэг газар, нэг зорилготой, нэг санаатай, нэг бодолтой, нэг цаг цугларсан, нэг удирдагчтай, нэг сүнс дотор, нэг хувь тавилантай, нэг долгионтой, нэг хүн мэт болгож Христийн бие дотроо нэгтгэх болтугай. Биднийг нэгэн цул хүч болгож өөрийн хаанчлалд ашиглах болтугай. Хотын сүм хэн нэгэнд нь хүч тэнхээ хэрэгтэй болохын цагт харангүйгээр хүчээ хуваалцдаг тийм сүм байх болно. Бид тийм сайн хүмүүс байж, тийм гайхалтай загвар жишг сүм болох болно. Есүсийн нэрээр. Амен. Тэд цөмөрөө нэг газар цугласан байлаа. Гинт тэнгэрээс хүчит хууль салхи нэг дуу чимээ гарна. Тэдний суудгал байсан байр бүхэлдээ тэрхүү дунд автагдчихэ. Тэгтэл гал хаялах мэт хилүүд бий болон хүн нэгүрийн дээр тогтхыг тэд харлаа. Тийхүү тэд бүгд ариун сүнсээр дүүрж мөнөөх сүнсээр дамжуулсан өгөгчнийг хар хэлээр ярьж эхлэе гэж Библиэд бичигдсэн байдаг. Энэ бүхэн ариун сүнсний хүчирхэг ажиллагаа яг одоо бидний дээр бууж ирж ажиллах болтугай. Биднийг дүүргэх болтугай. Биднийг тэнцвэржүүлэх болтугай. Амен. Тийм ээ. Бурхан өөрөө биднийг өдөрдөг. Сүм баригдах болно. Шаан төр болно. Хотын сүм болон Бурханы хөвгүүд дотороо дамжуулан өөрийн хаанчлыг улам батжуулан тэлэх болтугай. Амен. Бурхан бүх алдарн вэ. Амен. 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 Halleluja. Тосоо загварцаач мөрөө. Түүнд авдрыг үргээ. Halleluja. Бурхны төлөвлөсөн бидний амьдралд өгөх болтугай. Тэр өнөр хүсэж байгаа бол тэр өөрөө хийх хүсэж байгаа бүх зүйлсүүдийн дээр бидний дээр түүний таалал нэгүсэл өгсөн юм аа. Halleluja. Halleluja Иесус. Тиймээ Бурхан тань баярлалаа. Энэ өдөр та авдарч болтугай. Тиймээ бид таныг энэ газар хүндэлж чинь. Тань бид энэ газар багтаалыг өргөж чинь. Бидний амьдрал Христос төлөө биш. Та оршин байгаа учраас та өөрөө хүч чадлынхаа дагуу Иесусийнхаа дагуу байгаа учраас та өөрөө хүссэн төлөвсөн доктор зүйлээ хийж байгаа учраас бид өнөөдөр гадар тань авдрыг бид тань төлөвлөлтөд өргөж чинь. Та сайн, та өргөж өшигнийг та хаалт та эстийж та бүгд очиснийг та докстер та хааширж очиснийг бид таны хүч бид таны гадар багтаа. Halleluja. Бид таны багтаа. Оо та үүсгэн даваа. Таны хаалт нэг бүжиг болоо. Таны бүжиг чинь угаар бид болоо.
Тэр үгээ хэлэхэд бүх юм бий болсон юм аа. Харин түүнээс биш бүхэн нь зайлуулагдах болно. Бурханаас биш бүхэн зайлуулагдана. Арчигдана. Зүгээр л арчигдаж хаягдах болно. Түүнээс гих бүхэн тогтож үлднэ. Өнөөдөр таны үннийг өрөөж байна. Өнөөдөр таны хаанчлалыг өрөөж байна. Та бол бүхний дээд бүгдийн дээр оршигч учраас таны нэрийг өрөөж байна. Бурхны хүү Есүс Христ тань талархаж байна. Хотын сүмийн төлөө та цусаа орсгосон учраас, та энэ чуулганыг цусаараа худалдаж авсан учраас, та хууль ёсных нь эзэн, та тэргүүн нь учраас хотын сүм өнөө өглөө таны өмнө сүгдэж байна. Таныг биширж байна. Таны сүр жавхланг биширж байна. Таны алдар ба хүч чадлыг биширж байна. Бурхны хүү алдарт хураг. Та бол Бурхны хураг, та Юдагийн арслан. Халелуя! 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 Та хүү, та эцгийгээ мэдүүлэхээр ирсэн. Таны улмаас бид нар хүүхдүүд болсон. Таны улмаас бид эцгийгээ олсон юм аа. Эцэг рүү очих цорын ганц зам, цорын ганц ам, цорын ганц үнэн болох Есүс Христ манддагай. Үеийн үед алдарших болтугай. Үеийн үед алдарших болтугай.
хаанчлах болтугай. Засагдах болтугай. Халелуя, халелуя, халелуя. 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 Хайрт аврагч минь ээ. Хайрт аврагч минь. Бүхэл хүндлэлийг хүлээж аваач. Бүхэл бишрлийг, бүхэл магтаалыг хүлээж аваач. Бид нар өнөө өглөө зүрхээ танд өргөж үнэхээр бишрүүштэй, хүндлүүштэй нэгэн бол та юм а. Есүс Христ та бол цорын ганц. Цорын ганц Есүс. Та энэ сүмийн тэргүүн байсан байгаа байх ч болно. Та мөнхөдийн чуулганы тэргүүн байх болно. Таны нэрээр дуудагдсан чуулган болгоны тэргүүн нь та байх болно. Харин хүний ажиллагаанууд нурж унана. Таних л үлдэнэ. Та л үлдэнэ. Хатан суурь. Та бол хатан суурь. Гайхамшигтай Есүс. Баярлалаа эзэн минь. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Халелуя. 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 Цөмөрөө сууцгаая. Бурхныг магтахад хоолойгоо харамлах хэрэггүй юм. Тэртээ тэргүй хэрэгтэй хэрэггүй олон юмд бид нар ойрлолдсон ш. Харин хэрэгтэй юм дээр бид нар тасартал ойрлох хэрэгтэй. Ром 8. За. Ром 8:28-аас Бурхныг хайрладаг, түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүс тохиолддог бүхий л зүйл эцэстээ тэдний сайн сайхны төлөө байдаг гэдгийг бид мэднэ. Бид нар мэдээсэй дээ энийг одоо. Бид мэднэ. Тэр өөрийнхөө хүүг олон ах дүүсийн дунд ууган нь байлгахын тулд урдаас мэдсэн хүмүүсээ тэр бас түүний дүртэй адил болгохоор урдаас тогтоосон. Тэр урдаас тогтоосон хүмүүсээ мөн дуудсан. Тэр дуудсан хүмүүсээ мөн зөвтгсөн. Тэр зөвтгсөн хүмүүсээ мөн алдаршуулсан юм аа. Бид нэр түрүүчийн бүтэн сая өдөр дуулуур ямар чухал юм бэ гэж ярьсан. Гэхдээ дуулуур дангаараа бидэнд оршдгоо байхгүй юу? Дуулуур гэдэг нэг тийм бүтээгдэхүүн энд ингэж оршин байд юм биш. Тэгээд дуулуур гэдэг бүтээгдэхүүнийг ариун сүнс бий болгоод тэгээ миний зүрхэнд хийцэн учраас би дуулууртаа болд юм биш. Дуулуур чинь өөрөө хүү дотор оршдог байхгүй юу? Хүү өөрөө дуулуур. Хүү миний зүрхэнд оршдог байхгүй юу? Хүүгийн хэмжүүр нэмэгдэх тусам мэдээж дуулуур бидний дотор нэмэгдэнэ. Тэгэхээр тэр дуулуур угаасаа миний мөн чанар болж эхлэх байхгүй юу? Түүнээс би болсон бүтээгдэхүүнийг бариад би яваад байгаа биш. Тэм учраас бид нар дуулуурыг хүүгээс салангад ойлгож ерөөсөө бол. Яагаад гэвэл Бурхан байна штэ. Өөрийнхөө хүүг Бурханы тогтоол, эцгийн тогтоол энэ ахгүй да. Тэр хүүгээ урдаас тогтоосон. Явуулна гэж. Илгээн гэж тогтоосон. Ах дүүсийн дунд ууган нь байлгана гэж тогтоосон. Тэгээд тэр хүмүүсээ мэдсэн. Мэдсэн хүмүүсээ би хүүтэйгээ адил болгоно гэж тэр бас тогтоосон. Өнгөрсөн 7 хоногийн миний залбирал бол тэр л байсан. Хайрт эзэн минь танд сайжирсан сувдаа хэрэггүй байхгүй. Надад ч сайжирсан сувдаа хэрэггүй. Хотын сүмд сайжирсан сувдаа пастор хэрэггүй. Бидэнд хүү хэрэгтэй байхгүй юу? Хүү эндээс илэрхийлэгдэх гэсэн. Хүүгийн мөрөн дээр засаглал тогтно. Сайжирсан, илүү сайн номлодог, илүү сайн дуулууртай, илүү одоо сайн илчлэлт авсан, илүү мундаг сувдаагаар яах юм бэ? Тэр энд би урдаас мэдсэн хүмүүсийнхээ дунд Христийг ууган нь байхаар тогтоохдоо тэднийг сайн болгохын тулд гээг байхгүй. Харин ууган нь олсон Христтэй адилхан байхын тулд би тэднийг заавал адилхан болгоно гэж тогтооцсон юм а гэсэн. Тэгээ түүний зорилго нь биднийг сайжруулах юм биш. Биднийг одоо идэвхтэй Христчд болгохын тулд биш. Өнөөдөр хотын сүм ямар төвшин рүү алхаж явааг мэдэж байна уу та? Бид нар
бид нар хаанчлалын хөвгүүд байх нь хангалттай биш. Бид нар одоо түүний хөвгүүд нь болох хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл бүх өөрийнх нь хөвгүүд байхаар урдаас тогтооцсон тэр хэмжүүрлэгээ бид нар орох хэрэгтэй л гэсэн үг. Байхгүй хэмжүүр бидэнд өгөгдөөгүй, бидэнд тогтоогдоогүй хэмжүүрлэг бид нар орох гээд дайраад байгаа юм биш. Аль хизээний ертөнцийн суйраас өмнө Бурхан хүүгээ уугна нь байлгана гэд бидний дунд илгээхдээ би тэднийг бас яг хүүшгээ болгоно гэд тогтооцсон байхгүй. Тэр л хэмжүүрлүү хотын сум алхаж орох хэрэгтэй. Бид нар сайн дагсан байж болно. Бид нар сайн хаанчлалын хөвгүүд болж ичж болно. Гэтэл бид нар түүний хүү болохгүй юм бол түүний хөвгүүд нь байхгүй юм бол хаанчлал тогтохгүй байхгүй юу да. Хараа цөмрө Филиппой нам дээр очие. Яагаад тэр хүүгээ бидний хүүтэйгээ адилхан байх гэдэг. Яагаад бид нар байж та бид нар маш хурдан цаддаг, бид нар маш хурдан одоо зогсчдаг. Хангалттай мэдлээ. Өнөөдөр бол тасархаа байлаа. Одоо энээс илүү цаашгаа гэж юу байх юм бэ? Одоо энээс илүү давуу юм гэж юу байх юм бэ? Үгүй. Филиппой номын 2-р бүлэг дээр бид нарыг байж та биднийг загвар болгоод Христийг бидний дунд илгээсэн. Тэр загварлуугаа бид нар харах хэрэгтэй. Христ гэдэг загварыг хараад яг энэ үүнтэй би адил болох юм байна штэ. Тэр ажлыг ариун сүнс миний дотор хийж байгаа юм байна. Одоо Бурхантай алхах, Бурхантай амьдрах, ариун сүнс миний дотор ажиллах, Бурханы миний дотор ажиллаж байгаа хүчээр би алхах энэ төр чинь бүгд хүүтэй адил болох процессыг л яриад байгаа ш. Хүү тэгвэл яг яасан? Хүү яагаад хүү Бурхан загвар болгоод байгаа? Яагаад Бурханд зүгээр сайжирсан одоо отхон чимэг эсвэл сайжирсан сувдаа эсвэл одоо илүү сайн орчуулга хийдэг болсон мандахаа хэрэгтэй биш, харин хүү хэрэгтэй байгаад байгаа. Яагаад? Тиймээс хэрв Христ дотор ямар нэгэн дэмжлэг байгаа бол, хэрв хайрын тайвшрал байгаа бол, хэрв сүнсний нөхөрлөл байгаа бол энэ Христ дотор штэ. Сүнсний нөхрөл байгаа бол энэрнгүү болоод өрөвчгөн сэтгэл байгаа бол Христ дотор адил сэтгэж адил хайртай байж сэтгэлээрээ нэгэн бодолтой байж намайг гүйцэд баярлуул. Юу ч өрсөлдөх сэтгэлээр эсвэл бардам зангаар бүхий хайр даруугаар биеэ өөрөөсөө дээр гэж үзэж хүн бүр зөвхөн хувийн ашиг сонирхлыг бус харин бусдын ашиг сонирхлыг хар. Өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай. Амар танил ишлүүд мөн үү? Та бүр бодож байгаа. За наанаас ч нэг шинэ юм баг гарахгүй дээ байтлаа бид нар энийг уншсан байхгүй юу? Наанч баг л шинэ юм баг л байхгүй дээ одоо пастор минь одоо хөрхий зайлуул эндээс одоо юу гаргаж ирэх юм болоо гэж та бодож байна уу? Тэ би гаргаж ирэх гээд байгаа юм биш. Ариун сүнс гаргаж ирийгвэл юунаас ч юу гаргаж ирж чад. Хоосноос оргүйгээс юм бийжүүлдэг шүү дээ. Бидний бурхан ч юу тасарцсан шүү дээ одоо. Цаашгаа өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай. Яг эндээс бид нар эхэлж байгаа шүү. Тэрээр хэдийгээр Бурханы мөн чанараар оршин байсан боловч тэр 100% Бурхан байсан. Бурхантай тэгш байх явдлыг тэр өөртөө хадгалах зүйл гэж үзээгүй Есүс шүү дээ. Бурханы хүү шүү дээ. Бид нар Бурханы хүү болж энэ дэлхий дээр ирээгүй. Тэгтээ бид нар айгүй хурдан өөрийгөө хэн нэгэн болцсон, өөрийгөө хэн нэгний дээр ядчил нэг хүний дээр, за чадвал 10 хүний дээр, чадвал 1000 хүний дээр байлгахыг үргэлж хүсдэг. Бидний энэ балиар арилгач хандлага маань хүүг төрүүлэхэд садаа болдог. Хүү төрөхгүй байхгүй да энэ зүрх дотроос. Үр үхэн. Цааш нь өөртөө хадгалаагүй. Харин өөрийгөө хоосолж боолын дүрийг авсан. Хүнтэй адилхан болсон. Бид нар энийг гүйцэд ойлгохгүй л дээ. Үнэхээр. Бурхан яаж хүн болж ирээд тэгчээд өөрийгөө тас хоослоод тэгээд хүн дүр дотор амьдарч байгаа байхгүй. Бид нар ариун сүнс энийг би энд сууж байгаа хүн нэг бүрт мэдрүүлээсэн.
Энэ чинь байна шүү дээ. Энэ зүгээр энэ яриа эсвэл номлол эсвэл одоо хичээл ерөөсөө биш байхгүй. Нэг л үнэхээр энэ бол өөр хэмжээ. Тэгээ цаашаа явж байгаа. Хүн төрхийг олсон тэрээр үхэлдэж төдийгөө загалмайн үхэлдэж хүртэл дуулууртай байснараа өөрийгөө даруу болгов. Тиймээс ч бурхан түүнийг үлэмжийн дээдээр өргөмжилсөн бөгөөд аливаа нэрээс дээд нэрийг түүнд сойрхов. Бид нар түрүүн дуулууртай байхыг ярьлаа. Бид нар түрүүн даруу байхыг ярьлаа. Би тань дахиад хэлье. Дуулуур тустай биш. Даруусалж тустай биш. Энэ бүгд хүү бий болоход хүү дотор байж байгаа зүйл. Тэр хүүн тэгээд амьдэрсэн байгаа байхгүй юу та. Тэгээ амьдэрсэн хүний бие дотор мөртлөө та битгой шиг хязгаарлагдмаш шүү дээ. Тийм үстэй. Өлсөн, цанган, нойрн хүрэн, үүрэглэн те. Тэгэл хүнд шоолуулж доромжлуулахын ичгүүртэй байдлыг амсна, шудраг бусаар хилмигдэн одоо мэдгүй зөндөө яг л хүн байхгүй юу? Би бурхан яаж хүн болсон би бүрэн ойлгож чадахгүй. Гэтэл хүн болцсон факт юм, баримт. Хүн төрлөختөө энийг одоо яцаагаад нэмэр байхгүй шүү. Бурхан хүн болоод ирсэн. Тэгэхээр цөмөр нэг одоо ойлгох гээд үзье. Ариун сүнс энийг бидний зүрхэнд хийж өгөхгүй бол угаасаа явахгүй. Ариун сүнс энийг бидний яг энүүгээр бидний зүрхэнд хөвч өндөхгүй бол яг энүүгээр бидний зүрхийг сайхан зүсэж өгөхгүй бол бид нар явахгүй байхгүй. Бид нар яаж ч гिचээгээд даруу хийж чадахгүй. Бид нар яаж ч чигээд дуулууртай хийж чадахгүй. Зөвхөн хүүл энэ дотор биежжээж энэ боломжтой байхгүй. Тийм болохоор цөмөр төсөөлээ. За, Есүс энэ дэлхий дээр 2000 гаруй жилийн өмнө иржээ. Тэр Мари гэдэг эмэгтэйгээс төрсөн. Эрэгтэй эмэгтэй хоёроос төрөөгүй. Ариун сүнс Мари гэдэг эмэгтэйгийн дотор Христийг бий болгосон. Бий болсон нь дингэрлэг үзэгдэл байсан. Хүний үнийх биш. Харин бусад төрөх, боожих, амьдрах нь бүгд хүн та бидэрт адилхан байсан гэсэн үг. За, тэр Есүс ирэхээс өмнө бурхан байсан бөгөөд эцэгтэйгээ хамт мөнхийн улсад байсан. Мөн биз дээ. Тэгээд тогтоосон цаг ирэхэд тэр Мариас төрхийн тулд хүн төрлөختөн дээр ирсэн. Одоо Есүс эцэгтэй хамт одоо хаанчилж ирсэн тэр Есүс биш. Тэр Христ биш. Тэр Христ ч хараахан болоогүй, аврагч болоогүй байгаа шүү дээ. Харин эцгийн хүү, сорын ганц хүн. Тэгээд тэр хүн төрлөختөн дээр хүн болоод ирэхэд одоо бол тэр бурхан чигээрээ байх боломжгүй. Тэр одоо шууд хумигдаад хүний бие дотор орж ирж байгаа. Тийм ээ? Энэ хоёр нүдээр харах. Бурхан ч өөрөө хаасайгүй нэгэн зэрэг, хаасайгүй нэгэн зэрэг, хаасайгүй нэгэн зэрэг оршино. Бурхан ийм хоёрхан нүдтэй биш. Бурхан бүх юмыг харна. Бурхан нэгт харна. Одоо бидний харна гэдэг ойлголтоос чинь өөр хараа түнд байдаг. Гэтэл тэр бурхан хумигдаад нэгэн залуугийн бие дотор амьдрахаа шийдсэн байна. Гэхдээ тэр за явъя. Ерөөс хүн төрлөختнийг аврыг. Аваа би гарчаад ирье гэж ирээгүй. Харин эцэг би чамайг илгээж байна. Тийм ээ аваа. Та илгээж байгаа учраас би явъя. Би таны төлөө явъя. Таны хүсэл миний хүсэл. Би таны төлөө хүн болъё, таны төлөө амьдрий, таны одоо хүн төрлөختнийг аврах төлөвлөгөө гүйцэтгүүлэхийн тулд би үхэлд байдгаа загалмайн үхэлдэж дуулууртай байя. Хөөе, бид нар ийм дуулуур, ийм дарууслыг Христ төрөхгүйгээр гаргалаа юу? Чадахгүй. Би түрүүчийн бүтээсай дээр ярихдаа жишээлбэл бурхан намайг гой балтаа явгийя. Бүтэн өвлийн идрээс тачгинж хахад. Тэнгүүд би яваад би өстө үнэхээр дуулууртай байсан. Идрээсийн хүүтэнд өстө нэрэ ингээл бараг зуны шахам гуталтайгаа би гой балтаад ирсэн. Бурхан минь над шиг дуулууртай хүн ер нь бараг л хавардаа. Энэ дуулуурыг энд ирж гэнэ үү? Энэ хүний хэмжүүр биш байхгүй юу? Хараа Есүсийн энэ дуулуур нь болохоор байна штэ. Загалмайн үхэлд хүртэл өөрийгөө тавьж өг чадсан тэр дуулуур байхгүй. Өөрийгөө тэгтлэн их даруусгасан төхөө хүн төрлөختний өмнө зүгээр л новш болохоор шийдсэн баг. Зүгээр л новш. Өөр бүх гэм нүгэл чин тэрний махан бие дээр шийтгүүлж байгаа.
Үгүй ийм даруусл бид нар энийг зүгээр өөрөөсөө гарахгүй. Зүгээр бодтолоо гэхээр болохгүй энэ боломжгүй. Битээ тэгш би бүр хичээ. Зүгээр хүлээн зөвшөөр. Зүгээр хүүчин бүрлдэг тэхүү. Би бол бурхнаас тэгж л бодог. Бурхан минь би сайжирсан сувдаг би үнэхээр хүсэхгүй. Та зүгээр хүүгээл гаргаад авчих. Хүүчин амьдраг. Миний эд эргэтэн бүр хүүгийн чинь одоо хэрэглэгдэх юм байг. Тэгэл яв гэсэн газар нь явг те. Энэ ам одоо хүүгийн чинь юу ярихыг хүсэж чинь тэрийг ерөөсөө энэ хүн алга болог. Тийм учраас Паул би үхсэн шүү дээ. Би Христтэй хамт цовдлогдсон. Одоо амьд байгаа нь миний дотор амьдардаг Христ байхгүй да. Тэгэхээр хаанчлыг хөвгүүдээс түүний хөвгүүд болно гэдэг бол ариун сүнс бидэнд ямар нэгэн маш одоо нэг тийм ажиллагаа хийх ёстой. Тэр хэмжүүрлөө бид нар орох ёстой байхгүй. Бид нар ингээд бүт гэл үсрээд орохгүй л дээ. Гэтэл бид нар тэрэн лөө орж орох гээд байна гэдгийг би үнэхээр мэдрээд байна. Энэ бол одоо үнэхээр одоо бүр ухаан санаа задармаар. Хараа нөгөө энэ дуулуур энэ одоо даруусал энэ төр гэдэг чинь бидний нөгөө аюу олон жил сүмд ярьжсэн тэр биш. Биста символгийнхаа удирдагчд амар даруусаад л би өста нэрэ юу яасан. Би иргэсэн цагт нь ирсэн. Тэгэл би яг байгсан цагт нь байгаад бид нар дарууслыг ингэ бодоод идэг байхгүй юу? Баруун тишгээ зогсгоол. За зүүн тишээ за тэгье. Одоо хойшоо нэг алах. За яг үнэ. Тэг бид нар энийг айгуу даруухан байна гэж боддог. Би энийг асаасан болов. Бид нар энийг айгуу дуулуур гэж бодоод идэг. Тэгээд их үсрээл одоо нэг одоо юу гэдэг Африк төв рүү яв гэвэл явлаа гэж. Би ямар амар дуулуур хуурамч таашаал дотор бид нар үнэндээ л өөрийгөө бүр боож орхидог байхгүй. Харин Есүс одоо хүүтэйгээ адилхан болгоно гэж бурхан тогтооцсон тий. Тэгвэл та ийм болох гээд байна л гэсэн үг. Таныг ийм Есүстэй адилхан болох гэж тэр тогтооцсон байгаа байхгүй юу? Адилхан болох гэж. Тэгтээ бид нар харамсалтай нь хүссэн хүн болгон энэ замыг дуртай барьж аваад хүссэн хүн болгон би ямар ч үн хамаагүй төлн заа юу. Би яач ч байсан явна заа гэд орж ирдэг цөөхөн байхгүй. Үе түмэн итгэгчд байж болно. Үе түмэн христчд байж болно. Харин яг ингээд би яста үхэл байтгаа загалмайн үхэлтч би дуулууртай бай. Яадгийн ер нь би таны хүслийн төлөө би амьдрал таны хүслийг хийхгүй бол би угаасаа би муудаад байна. Таны хүслийг үлдэхгүй бол би угаасаа ерөөсө турж өгөх гээд байна. Есүс хэлдэг ш. Хин танд хоол авцарч өгсөн юм. Гэхдээ надад байгаа хоол бол эцгийнхээ хүслийг хийх юм. Би эцгийнхээ хүслийг хийнгүүт цаддаг. Эцгийнхээ хүслийг хийнгүүт бүр нэг сайхан болдог. Бүр нэг тийм таашаал авдаг. Бид нар хоол идэгдэг тэгдэг байстэй. Хүн зөвхөн талахаар амьдрдаггүй байхгүй ах дүүсээ. Хүн зөвхөн талахаар амьдрдаггүй. Хүн бурхны амнаас гарах үг нэг бүрээр амьдарч амьсгалдаг. Итэг нөө байна уу надад хамаагүй шүү дээ. Би чиний Есүст чи итгэдэггүй юм чинь би талахаараа л амьдрна гэж хэлсэн чи тэгэхгүй. Яг л бид нар мал биш байхгүй юу? Мал эсвэл өөр амьтан бол хоолоо олж идэл гүйцээ. Харин бид нар тийм бишээр бүтээгдсэн учраас бид нар өөрөө ирэхгүй түүнэр хаава би үнэхээр талахаар ганцаар амьдрахгүй юм байна. Таны үг ирэхэд би амьдрдсан байна. Таны үг ба сүнсээр би тэнхэрдэм байна гэж бид нар өөрөө ирэхгүй дэрэн л хашгирдаг байхгүй. Матай ном руу очиж цөмөрөө. Матай номын за ижгараа би олох гэж оролдъё. За 6. Түүнээс дагалдагчд нь асуудаг. Түүнээс дагалдагч нар асуудаг хэрхэн залбирахыг заагаач гэж. Есүс зааж өгдөг. Тэнгэрт байгаа бидний эцэг минь. Тэнгэрт байгаа бүх хүний эцэг минь. Тэнгэрт байгаа бүгдийн эцэг минь. Тэр тэнгэрт байгаа бидний гэсэн баггүй. Одоо энэ дотор л бид нар өөрсдийгөө олох ёстой. Би тэр бид дотор байна уу?
Миний нэр тэр бид дотор байна уу? Энд чинь тэр хүмүүст өгсөн залбирал аахгүй да. Хүмүүс хүн болгонд өгсөн юм биш. Эсвэл зүгээр л сүм дотор одоо тий тавилах шиг ингээд одоо цаасан дээр бичээд эний чинь одоо юу гэдэг лээ? Элч нарын залбирал гэж нэрлэдэг штэ. Тэгээд Солонгос сүмээс дамжаад Монгол сүмүүдэд орж ирсэн уламжлалаар бол тэр ингээд цаасан дээр байж идэг. Тэгээд цуглаан эхлэхийн өмнө бүгд нэгэн дуугаар тэнд ирсэн итгэдэггүй хүн байсан ч хамаагүй. Хин ч байсан хамаагүй. Бүгд босоод тэнгэрт байгаа бидний эцэг минь ээ таны нэр ариунаар дуурсагдаг. Бүгдийн эцгийг нь дуустал нь уншаа. Тэгээд суугаа. Тэгээд цуглаан эхэлдэг байхгүй. Есүс бидэнд цуглаан эхлүүлэх ёслолын одоо тийм шүлэг өгөөг баг. Энд шүлэг биш байхгүй юу? Шүлгийг бид нар хамтдаа уншин тийм үү? Хинтээ хангаа саяны өндөр сайхан уулууд хойд зүгийн манхан болсон яасан ийсэн. Тэр бид нар бүгдээ уншиж болно өстэй. Яг бид бүгдийн нутаг учраас. Харин энэ бидний эцэг гэдэг чинь нэг хідэн хүнийг хэлээд байгаа байхгүй юу? Биднийх байхгүй юу да. Нэг бидний гэдэг хідэн хүн байгаад юм. Бүгдийнх биш. Гортсон байна хүмүүс. Хүмүүс ээ штэ. Бурхан хүүгээ ууган болгож сонгохдоо хэсэг бүлэг хүмүүсийг би яг энэ шиг болгоно гэж тогтоосон юм. Тэгээд тэр хүмүүс нь бидний эцэг гэж хашгирах хэрэгтэй. Түүнээс өөрийнхөө зоргоор амьдрдаг, итгэлийн амьдралаа өөрөө зохиодог, өөрийнхөө илгээлтийг зохион байгуулдаг, өөрийгөө илгээдэг, өөрийгөө пастор болгодог, өөрийгөө удирдагч болгодог, дураараа дуригдаг, дунд чимгөөрөө жөргөдөг. Тэм хүмүүс тэнгэрт байгаа бидний эцэг тэр таних уу? Тэр танихгүй байхгүй юу? Би чамайг танихгүй юм байна гэж Есүс хэлхээс яах. Чи миний нэрээр иш үзүүлжсэн би мэднэ. Чи миний нэрээр өвчтэй хүнийг эдгэж байсан. Чи миний нэрээр чөтгөрүүдийг зайлуулж байсан. Гэхдээ би чамайг танихгүй. Ягаад гэвэл өөртөө адилхан биш байгаа байхгүй юу? Есүстэй адилхан биш байгаа байхгүй юу? Есүстэй адилхан биш юм чинь танихгүй л гэж. Би танихгүй байна уу чамайг? Их юм хийсэн байж болно. Их үйлчилсэн байж болно. Өчнөө олон хүнийг аварсан байж болно. Олон өвчтөе хүмүүсийг эдгээсэн байж болно. Тэгтэл тэгхийн тулд би чамайг сонгоогүй байхгүй юу? Би чамайг цорын ганц хүүгээ илгээхдээ хүүгийнхээ араас яг түн шиг болгондоо Гецсеманы цэцэрлэг дотор Аапа, Аава, миний биш таны л хүсэл биелэг гэж хашгирж ирсэн. Тэр Христ шиг л нэг би гаргаж байгаа. Тэгвэл би сая сэтгэл хаана. Тэгвэл би сая одоо хүүгээ илгээсэн тэр зориг чи бүрдэнэ. Бурхан тэгж л харах байхгүй. Тэм учраас биднэрт сайжруулсан хүн хэрэггүй. Илүү сайн болсон одоо тий илүү сүнслэг одоо бид нар чинь тэгээ залбирах дуртайш аава намайг амар сүнслэг болгож өгөөч. Яах гээд байгаа амар сүнслэг сувдаагаар яах гэсэн юм бэ? Хүү айхтал хангалттай ш. Хүү төрөхөд хангалттай. Хүүгийн бүх орц энэ дотор байж байна. Хүү бүрлдэх үрэн байж байна. Одоо ариун сүнс энэ дотор ажиллах. Харин юу садуулаад байгаа? Матай номыг харъя. Матай 26. Биднэрт юу саад болоод байгаа юм бэ? Биднэрт бүгдээрэнд нь тэр бид нар Христийг хүлээж авсны улмаас бид нар Христийг хүлээж авсан гэдэг чинь Христ минь дотор орж эхэлсэн гэсэн үг шүү. Тийм биз дээ? Тэгээ одоо Христ бийжих ёстой биз дээ? Ариун сүнс миний сүнстэй ажиллаж хүүг гаргаж ирэх ёстой биз дээ? Хүүгийн хэмжүүрүүд гарч ирэх ёстой. Хүүгийн дүр төрх, хүүгийн мөн чанар өдрөөс өдөрт миний дотор илбэгшиж, баяжиж гарч ирэх ёстой биз дээ? Яагаад энэ тийм амжилттай явдгүй юм бол харин хотын сүмд амжилттай явагдах болно. Би бүр танд хэлье заа юу. Битээ санаа зов. Бурхан танаас хүүгээ гаргаж авна гэд тогтоосон бол тэр тогтоолыг эсэргүүцдэг чөтгөр шулам ад там гэж байхгүй. Хүнч гэж байхгүй. Засаг захиргаа гэж байхгүй. Засгийн газар гэж байхгүй. Бурхан тэгээ тогтооцсон бол хоош би чамайг би хүүтэйгээ адилхан болгоно гэд урдаас тогтооцсон. Тэр тэгээ тогтооцсон. Хин тэр тогтоолыг эсэргүүцэх юм. Хин ч эсэргүүцэхгүй. Там өөрөө энийг мэдж байгаа. Тийм л учраас яг тэгээ шийдээд цагаанда гарсан хүмүүсийн бүлгэлээс там ухаалдаж байгаа байхгүй. Яагаад гэвэл за эднийг юу ч засахгүй. Яагаад гэвэл хүү эдний дотор байдаг. Гүйцээ. Тэр угаасаа хүүг зогсоож чадаагүй ш. Хүүг чадаагүй байхгүй юу? Бурхан байж болно. Гэхдээ тэр хүн болоод ирцээ. Адилхан сул дорой чанартай. Тэр ядардаг, туйлддаг, унтдаг, уйлдаг.
Тэр биеэр чадахгүй Иерусалимыг хараад ихэр татан уйлж ирсэн. Хинээс жичггүйгээр. Яна намайг бист амар сүнслэг би ч бурхны хүү одоо уйлж мөлж нулимсаа үзүүлээд яах вэ гэж тэгээгүй бүр ихэр татан уйлсан Иерусалимыг хараад. Тийм л Есүс. Тэгэл диавол биелийг үлэхгүй. Тэр Гитсемене цэцэрлэг дотор бие даахгүйсэн. Яг өөрийг нь чиглээд ирж байгаа зовлон одоо яг хамар дор нь ирсэн байгаа. Химжээшгүй тэрих зовлон, химжээшгүй тэрих тарчлал, тэрийг махан бие бол үнэхээр боли би чадахгүй гэж хашгирч байсан байхгүй. Махан бие хашгирч байсан учраас махан бие алхаж чадахгүй бүр унчиж байгаа байхгүй. Тэгсэн ч гэсэн түүний сүнс нь аава. Та уулын чадна. Тэгтээ минийх биш таны хүсэл хэлэг. Гүцээ. Энэ бол нэх бидний яриад байгаа тийм юм биш ээ. Тэгтээ бидний дотор тэр дуулуур, тэр даруусал хөгжиж байгаа. Яг л Христ хөгжиж бийж байгаа юм чинь. Яг л одоо нялх хүүхэд бидний хэвлэл дотор яаж боожж те дүр төрхтэй болж эд эрхтнүүд нь танигдаж те бид нар ир эмийн мэдж өстэй юм уу өсгүй юм уу хэдэн гуруутай юм бүгдээр ингэ мэдээ бүр одоо бүр төрхт нь одоо төрөх гэж байгаа үг чи 3,400 гэж мэддэг шиг Христийн бүх хэмжүүр бидний дотор тэлж байгаа. Түүний хэмжүүр нь тэлж байгаа. Түүний дүр төрх нь үзэгдэж эхэлж байгаа. Түүний мөн чанарууд нь биднээс харагдаж эхэлж байгаа. Тэгэл хүү бүрэн илэрхийлэгдэх өдөр гэж байгаа. За яг энэ бол хаанчлал байхгүй. Яагаад гэвэл хүүгийн засаглал дээр хүүгийн мөрөн дээр засаглал тогтно. Харин бидэнд юу саад болдог вэ? Ариун сүнсний тэр ер нь ариун сүнсний ажиллагаанд миний хүүе. Та нар тэгэл ойлго заа юу. Ариун сүнсний таны дотор хийж байгаа ажиллагаанд ерөөсө харин ч хүмүүс хамаагүй шүү. Буруугүй шүү гэж би хэлэх гээд байгаа хамаатай. Гэтэ буруугүй. Битээ бусдаас буруу ир. Өсөж чадахгүй байгаа да, ойлгохгүй байгаа да, одоо тий хүчтэй байж чадахгүй байгаа да ч гэдэг юм уу. Эсвэл сул дорой байдлаа зүгээр илэрхийлж чадахгүй байгаа да, хоёр нүур гаргаад байгаад чинь хинч биш та өөрөө л буруу. Хинч биш. Тийм учраас ариун сүнс миний дотор ажиллаж хүүгээ гаргаж авах тэр гайхалтай үйлээс явагдаж байхад юу бидэнд садаа болдог. Бид нар садаа болоод байгаа хөө ажиллагаанд ариун сүнс нь бид нар лай болоод байгаа хөөхгүй бүр монголчуудын ярьдаг. Матай номын 26 дээр нэг ийм үйл явдал гардаг. Есүсийг Бетанд уйман өвчтөе Симоны гэрт байхад их үнэтэй тос бүхий гөлтгөнөн сав барьсан эмэгтэй түүн дээр ирсэн байгаа. Түүнийг тухлан суугаад хоол идэж байхад нь толгой дээр нь тосоо цутгасан. Тэр эмэгтэйгийн үйлдэлийг харж байна уу? Тэр эмэгтэйд тэр Есүс хоол идэж мэдэж байгаа бол тэр ингээл те за эзнийхэн дараа болъё да гэл идэл дуусангууд нь за яг явхаар нь болъё да гэл явхлаар нь за тэнд очихоор нь болъё да хойшлуулад байгаагүй. Тэр эмэгтэй үнэхээр нэг тийм шийдэмгий бүр ерөөсө буцалтгүй нэг тийм хөдөлгөөнийг та нар харж байгаа юм тест. Хоол идчихсэн Есүсийн толгоон дээр барьжсэн гөлтгөнөн савтай тосоо асгаж орхисон. Тос. За тэгсэн чинь тэгсэн чих сони юм болж байгаа. Шавнар үүнийг хараад ууралж гинэ. Яагаад ийм үрлэгэн байна вэ? Энэ тосыг өндөр үнээр зараад мөнгийг нь ядуус төгч болно шүү дээ. Яг энэ бидэнд гай болж байгаа байхгүй. Амар юу бид нар ухаантай. Зүгээр ерөөсөө бүр өөрсдөө юугээ утцсан. Чи тийх ёсгүй байсан юм. Тэгсэнд оруул чи тийх ёстой байсан. Юу нь яаж ч бодсон юм байгаа байхгүй. Чи наатах аюу үнэтэй тэр тос. Биднэрт зааж байлаа шүү дээ. Одоо Библийн сургуульд байхад тэр тос бол те эмэгтэй хүн эр нөхөрт гарахдаа тэр шөнөө өөрөө л хэрэгэлдэг тос. Маш үнэтэй учраас одоо Израильд нөхөрт гараагүй эмэгтэй хүн болгон тийм гөлтгөнэн савн дотор тосоо цуглуулдаг байсан гэж. Тэр эмэгтэй бол тэр хадгалж байсан тосоо Есүс дээр цут. Есүсээс өөр хин дээр ч тэр цутгамаар байсан байхгүй юу? Өөр дээрээч тэр. Өөрөөсөө хүртэл харамлаад байдаг тэр тосоо Есүс дээр явж цутгасан чинь тэрийг шүүмжилсэн. Гэхдээ шүүмжил айгүй үнэн бодиттой байна уу? Бодиттой. Нэрээ тийш дээ. Энийг ингээд зарцсан бол аптай 300 динар болно шүү дээ. 300 динараар тэгэл ядуust хоол зөндөө хоол авна шүү. Бас л айгүй ухаан муутай эмэгтэй те Петрэ харин тийм ээ. Угаасаа би орж ирэхэд нь таньдаг байхгүй. Орж ирэхэд л би энэ эмэгтэйг айгүй ухаан муутай шууд мэдсэн.
Шууд таньж байгаа юм чи миний сүнс. Ямар ухаан муутай эмэгтэй вэ одоо. Тэгэнгүүт Яаков харин тэгэнгүүт Юдас хайр мөнгө гэлсэг тооны машина гарч ирэл тас бодоолсоо 300-аар талх авсан бол тэд болох байлаа 300-аар гурил авсан бол тэд болох байлаа гэж Юдас ч угаасаа тэ тоо монд амар бодоол ёо чи хардаа энэгээр нэг бүхэл бүтэн тосгон цэцэрлэг барих байлаа шүү дээ энэгээр тийм тосгоны хөвгдөд цэцэрлэгтэй явах байлаа энийг л зүгээр л асгаччил байгаа байхгүй юу энэ Христийн дагалдагч биш ээ энэ болохгүй ингэж санхүүд ингэж хандж байгаа хүн хаанчлын санхүүг авч чадахгүй бид нар вэштэй Бурхны гүний юмсыг бид нар ойлгодог байхгүй. Тэгэл дандаа нэг энийг толгойн дотор байсан, хураасан, энэ тэндээс хинээс ч юм олж авч цуглуулсан хог навшоороо тэгэл сайхан бодоол тооцоолол. Хүний зүрх сэтгэл чинь мөнгө тооцоон дээр явахгүй шүү дээ. 300 динар, 400 динар, тэдэн талах, тэдэн гахаа шувуу тэгж явдгүй юм байгаа байлгүй дээ. Тийм биз дээ. Одоо бол нийгэм бүр юр бусаар ялцарсан учраас одоо тий одоо манад чинь нэг охин карант даруулаад нас орсон чинь охины ар гэр бүлд хэдийг өгөх вэ гээл тэдийг өгнө гэсэн чинь энэ охин тэдэн дөрөвний үнэтэй юм уу гээл гойгутмаар хэрүүлдэгдэжсэн шүү дээ. Бид нар бүр тэр үнэлж болдгүй юм үнэлэх гэж санаахаад байгаа байхгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр бид нар энэ дэлхий рүүгээ дэндүү урт үндэстэй байна. Доошоо. Урт үндэстэй. Бид нар штэ бидний сүнс аврагдчихад байхад чинь толгой оюун гэж том хаан нөгөө үндэснээсээ угаал яриад байгаа байхгүй. Оо би бол амар туршлагатай. Би бол тэгс сурсан. Би бол одоо юу гэдгийг би профессор би бол те 15 компаниг үүсгэсэн 45 охин компанитай заяа. Би бизнес мэднэ. Эсвэл би ангаахыг мэднэ ш. Би баа бээгүү мэднэ ш. Би бол боловсролыг мэднэ ш. Чи надтай боловсролыг битгий яар. Хүний хүчээр биш, хүний чадвараар биш, зөвхөн түүний сүнсээр ингээд цээжлээд авчих. Бидний энэ хүний хүчээр, хүний чадвараар тооцоо боддог, хүний чадвараар юмыг үнэлэх гэж оролдог, хүний чадвараар хийх гэж оролдог. Энэ новшин авир маань тэр үдсгэлэнд гарч ирэхэд сатаа болоод байгаа. Ариун сүнсийн дэш гаргаж ирэх гэж хахад би зөв хүч төрж орж ирээл. Ийм байдیں۔ Бид нар бурхантай бас хийхгүй яриш. Та мэдгүй байна уу? Аргагүй. Та тэнг газрынх биш. Гэтэ тэр ирээд бидний дунд амьдраад бидний дунд үхээд тэгээд дэшиг одсон байхгүй. Тэр мэднэ бүгдийг. Тэр бидний бүхэл хязгаарлагдмал байдлыг, сул дорой байдлыг бидний юу гэж боддог шиг ийм жишээ Библиэд зөндөө байгаа. Дагалдагч нарт бол зөндөө байгаа. Томсоос ахуулаад. Өстой Томс штэ Есүс яаж явжсэн. Би энэ гар урууг нь барьж үзэхгүй бол амилна гэж байхгүй юу? Мария чи солиороо юу? Үхсэн хүн амилдгүй тэнгээ. Тэр чи үхчээд бай. Амилах боломжгүй. Гүй амилчсан харин амилцсан эзэн надтай ярьсан. Чи бүр солиорчиж. Над дээр үрж ирээд бүр ингээд юмаа үзүүлэхгүй би л итгэхгүй. Хараа бид нар ийм амар урт үндэстэй доошоо. Бүхнийг мэдгч. Энэ газрын явдалдаа гаргууд сайн. Газрын ухаандаа мундаг. Газрын амьдралдаа үнэхээр одоо өөрийнхөө хэрээр бас сайн. Гэтэ бид нар дээшгээ холбогдох ёстой ш. Доошоо биш. Энийг хурдан дастаад өгөхөд л ариун сүнс өөрийгөө тавиал өгчмөр байгаа байхгүй. Дастаач намайг эндээс. Дастаад өгөөч. Газрын хэмжүүрээр одоо сүм чуулган ч гэсэн ялгаа байхгүй. Харин хотын сүмд бид нар ямарваа нэгэн газар руу зоогдож байгаа үнсүүд тасал татаж явахын төлөө үнэхээр зогсох болно. Би сая 2 өдрийн өмнө Жанна Д. Арк гэж кино үзсэн. Та нарын зарим ч үзсэн баг. 19 настай охин заяа. Байлдааны урлаг эзэмшээгөө. Хээр хөдөө нэг сэлэмл олсон. Тэгэл болоо. Бурхан түүнд үзэгдээд Францыг Англиас аврахад чи армийг тэргүүлж явна гэж хэлсэн. Гэт тэр эмэгтэй охин 19-тэй охин штэ. Итгэж байгаа байхгүй юу? Тэгээд хаан дээр ирж байгаа. Хаан хараахан болоогүй. Тэгээд хаан дээр үрж ирээд хаан болох гэж байгаа. Та хаан болох хэрэгтэй байна. Надад армаа өгөх хэрэгтэй байна. Би англичуудыг хөөх хэрэгтэй. Хараа
Тэгээд хаан ямар ч байсан түүнийг шалгаж сорьсны эцэс зөвшөөрөөд за яах вэ? Чи тэр эмэгтэй хэлдэг. За яах вэ? Би танд итгүүлэхийн тулд би ойлгож байна. Надад итгэхгүй байгаа. Итгүүлэхийн тулд би бүслэгдсэн байгаа нэг хотыг танд авч өгье. Тэгээд тэр үед нөгөө сүм бүгдийг шийддэг байсан учраас сүмийн одоо тэргүүнүүд суужгаад түүнээс бүр гуйж Жанна чамд итгэмээр байна. Гэтэ чи 19-тэй. Чи байлдаж үзээгүй. Чи байлдааны тухай юу ч мэдэхгүй. Тэгчээ чи яаж бүхэл бүтэн Английн хааны айрмыг тэр чи шууд захиа бичүүлж байгаа ш Английн хаан руу. Өтөр дөргөн манай амтаас зайл. Гайгүй байгаа дээр яв. Чамд итгэмээр байгаа боловч бид нэр итгэж чадахгүй. Тэр нөгөө Христэд итгэдэг сүмийн тэргүүн тэгж ярьж байгаа байхгүй юу? Чиний үзэгдэл чинь яг үнэн эсхийг бид нар мэдэхгүй байна. Бурхан яг чамд тэгж хэлсэн эсхийг бид нар мэдэхгүй байна. Харин охин болохгүй бурхан надад хэлсэн. Та нар зүгээр л надад айрм өгөөх. Гэхдээ чи яаж байлдах юм? Би байлдахгүй эзэн байлдах юм аа. Тэгээд нэг сэлэмтэй. Хээрээс олсон. Тэгээд тэр охиныг ямар ч хэсэг явуулаад тэгээд тэр байлдах гэж байгаа газараа ирж байгаа юм. Гурван офицер, гурван одоо цэргийн мундаг одоо байлддаг одоо орчин үеэр бол одоо урандаа муран тач юм тийм гурван мундаг хүн дагуулад ирж байгаа. Тэгээд тэр газараа очиод хааны одоо бас авахтай таарч байгаа. Яг л тэр тулааныг өдөрдөх хүн байхгүй. Бүгдээрээ өвчүүрэн зэсгэлсэн хангар сайхан залуучууд. Тэгсэн мөртлөө ерөөсөө тэр хотыг яаж нөгөө хотоос бүсэлтийг сэтлээ дайсуудыг хөөж чаддаггүй. Тэгээ охин оронгуудаа энэ хотыг бид нар авах болно. Эзэн надад ингэж илчилсэн. Яг одоо энэ хотыг одоо даргалж байгаа тэр Английн одоо хүнд захиа очиадах. Чи зүгээр эвээр зайл. Эсвгөөс бид нар чамайг яг энэ газар чинь устгах болно. Тэгсэн чинь нөгөө тэр одоо тэр жанжингууд тас хөхрөө бүрээсээ аргагүй 19 настай охин би энэ тараа би кино ярих гэж ирэх л дээ. Тэгээ би юу хэлэх гээд байна гэхээр тэнгэрийн юм гэдэг тэнгэрийн хэл байдаг байхгүй да. Тэр 19-тэй. Тэг хамгийн инээдтэй заяо. Хамгийн инээдтэй тхүү. Үхтлээ айгаад хөдөлж чадахгүй байгаа айрмыг тэр охин орилол авч ороод чөлөөлөл хөөгөө явуулж байгаа юм чи. Тэр охин байлдахгүй заяа. Зүгээр орилж байгаа байхгүй. Зүгээр хашгирахад зүгээр дайсны тэр жанжингууд нь зүгээр зүхтж байгаа юм чи бүр орох байх газар олж аваад бүр зүгээр л үнэхээр нэр бид нар заримдаа энэ Библиэлд сүнслэг үннүүдийг биччихээд ойлгохгүй эргүүдээс уухын оронд заримдаа кино үзчих шууд харагдаад идэг байхгүй. Яг ингэж байгаа юм байна штэ. Тэгээд тэр жанжингууд ярьж байгаа штэ. Гэхдээ чи 19 настай те. Одоо чи нас сэлмээрээ тэгээ яах вэ? Аль чи нас сэлмээний хөдлөгдөө баг сэлмээж даахгүй төрхөн охин байгаа. Тэгээ чи ядаж охин штэ. Эрэгтэй байсан бол одоо бас яах вэ те. Бас боролдоо хүүгээс юуж гараа билээ. Тэр охин бүр элэг дог хийж байгаа юм шиг. Бурхан тэр хүмүүсээр элэг дог хийсэн баг л та. Зүгээр л ялчдаг шүү. Тэгэхээр хүний хүчээр биш, хүний чадвараар биш, сүнсний илэрхийллээр, сүнсний хүчээр явдаг цаг ирсэн байна гэдгийг би хотын сүмийнхэнд зарлаад байгаа байхгүй юу? Тэр хүүг ариун сүнсэл гаргана харин бид нар садаа болохоо болий. Бид нар намчирхаж, цэцэрхэж ямар айхтар мэдлэг боловсралтай бас ямар айхтар хатуу хөтөө амьдрал туулж хал үзэж халуун чулуу долоож одоо хазаж идэж явснараа одоо ариун сүнсний ажлыг зогсоохгүй бай. Тэгэх юм бол хүү бидний дотроос айгүй хурдан төрж гарна. Хүү төрж гарна гэдэг чинь тэр дуулуур гарч ирнэ гэсэн үг. Хүү төрж гарвал бид нар даруусл гэж юу байдгийг бид нар биеэрээ амснаа гэсэн үг. Яаж тэр Есүс те Гитсмений цэцэрлэг дотор одоо миний биш таны хүсэл биелэг гэж бүр тэр нэг улаарцсан юм энэ дотор байгаад байгаа хэрэг. Бүр шийдцэн. Бүр ерөөсөө юу ч болж исэн бүр яа. Тийм хүүг бидний дотроос гаргаж авах гэж та бодооч. Та тийм болно гэж бодооч. Сайхан биш үү? Энэ сайжирсан хувилбараас хавьгүй дээр байгаа сте. Би бол хэлсэн. Бурхан минь сайжирсан сувда зүгээр ал. Та зүгээр алаа ичих. Тэгэхэд дахин амьлт явагдана. Хувиа хичээсэн бүх юм зүгээр алаа ичих. Та зүгээр үүрүүлээд үүрмэг болгоод хүүгээ үлээчтэй хүүгээ дотроос нь гаргаж ав. Болоо. Тэгээ хүү чинь миний биеийг ашиглаад явг. Хүү бидний бие дотор амьдрэг. Одоо тэд нар нэг Христийг алаад явуулсан гэж бодож байгаа бол төв төмөн Христүүд гарч ирж эцсийн цагийнхан ч амар штэ. Эцсийн цагийнхан ч ерөөсөө үнэхээр амар ахгүй юу?
Тийм л учраас өнөөдөр бид нар тэр нэг ертөнцид гүн үндэслэж байгаа үндэснээс л ангижрахыг үнэхээр хүсэх хэрэгтэй. Би ангижрмаар би ийм тооцоон дотор байна. Бид нар сайн дагж байгаа бол бид нар тэр хэмжүүрт очино. Яагаад гэвэл энэ дагалдагч нар хэдийгээр тэгж одоо тооцоолж ингэж харж байсан ч гэсэндээ Есүс муу ажилласан гэсэн үг биш. Есүс тэднийг дутуу дагуулсан гэсэн үг биш. Тэд нар Есүсийг дээш өргөгдсөний дараа Пентекостийн өдөр ариун сүнс цутахад тэд нар хөвгүүд болсон баг. Одоо дагалдагч биш, тэд нар хөвгүүд болсон баг. Тэд нар эцгийнхээ төлөө өгсөн шүү дээ. Яохнаас бас бүгд цааслуулсан шүү дээ. Тэд нар одоо тэр өөрсдөд нь даатгаж өгсөн тэр сайн мэдээнийхээ төлөө янз бүрийн үхлээр тамлагдаад, тарчлагдаад өгсөн байхгүй юу? Тэр чинь юуг илэрхийлж байна? Нөгөө л Христ Гетсеманы цэцэрлэгт Петрэ чи нэг ганцхан цаг зэрэгэн байгаад өгчөөчтэй гэж гуйжсэн тэр ганц Христ. Одоо дор хаяж 12 болсон байгаа байхгүй. Тэгээ зөндөө байгаа шүү Филипп байна тий. Зөндөө байгаа шүү. Паул. Тэгээ биднэрт нэг ийм төрлийн зүрхний хөвч хүндэлт хэрэгтэй. Энэ нэг тийм амар тийм nice одоо тийм нэг гайгүй ажиллагаа бол биш ээ. Би бол тэгж итгэхгүй байна. Энэ одоо бүхэл бүтэн одоо сувдаас одоо Христ төрж гарна гэдэг бол ер нь бол овоохон хөвч хүндэлт байх хэрэгтэй. Зүрхний хөвч хүндэлт байх хэрэгтэй байхгүй. Өвдөлт байх хэрэгтэй байхгүй. Зүрх өвдөх ёстой шүү. Хүн төрүүлэх гэж бид нар өвддөг үстэй. Ээж нь тэнд өвдвөл, аав нь тэнд өстө нэрэ цуг өвдвөл ингээд орилоолстой. Яана гэж өстө ингээд тэгж байгаа хүүхэд төрдөг шүү. Тэгвэл бидний дотроос Христ илэрхийлэгдэх гэж яхад энэ зам бол өвддөг зам байхгүй юу да тамина. Есүс хэлсэн шүү дээ. Нарийнхан хаалгыг хүн болгон олдгүй ма харин өргөн замаар хүмүүс яваад идэв. Нарийнхан хаалгыг бол маш цөөхөн нь тэрийг олдъё. Маш цөөхөн нь олдог гэдэг чинь энийг хэлээд байгаа байхгүй юу? Өвдөлтийг хүсдэг. Бид нар энэ үйл явцыг авахыг хүсдэг. Зүрхшээдэг. Бид нар ингэж бүгдийгээ тавиад бүр ингэж үхэлт хүртэл дуулууртаа болёо гэсэн тийм нэг одоо эцгийн тэр хүсэл миний хүслээр солигдоогүй байгаа цагт бид нар яаж ч дэгцээд ерөөсө тэр өргөн замаараа л явахыг сонгоно. Харин зам улам нарийсдаг. Нарийн хаалгаар ороод. Гэхдээ тэр нь жинхэнэ хөвгүүд төрөн гарах боломжтой болж байгаа. Жинхэнэ хөвгүүд. Тийм учраас энэ зам дээр чинь одоо бид нар хамтдаа нийлж алах гэсэн ш. Бид нар яг тийм л болох гэж яваа хүмүүс байгаа байхгүй. Бид нар Бурхны цорын ганц хүү Есүс Христийн дүр төрхтэй адилхан болохоор урдаас тогтоосон түүний ажиллагаан дотор амьдарж байгаа, алхаж байгаа тийм л хүмүүс. Тийм эрэгтэй, тийм эмэгтэй хүмүүс. Тийм учраас биднэрт эцэг өөрөө ярьж байна. Бид нар эцгийг таньж эхэлж байна. Бид нар эцгийгээ таньсан чи бид нар хүүхэд гэдгээ мэднэ үстэй. Аавыгаа таньсан мөртлөө өөрөө хүш энэ ч яг миний аав байт юм байгаа биз. Би одоо хий юм болоо, би эмээ юм болоо, би дүү юм болоо гэж хүн хэлдэг шүү дээ. Миний аав гэ би дуудаж байгаад би хүүхэд нэ гэсэн үг байна. Тэгэхээр эцэг надад өөрийгөө мэдүүлэхэд би чимби гэд хүүхдийнхээ байр суурин дээр хүрээд ирж байгаа. Би хүүн юм байна шүү дээ гэл тэгэл хүүгийн хөвчөндөлтөө хүлээж аваад хэсэг өвдөөл тэгэл яваад өгч байгаа байхгүй. Тэгэхээр Есүс Христ цорын ганц хүү түүнд байсан тэр дуулуур, түүнд байсан тэр дарууслаас гадна Есүс Христ штэ. Одоо Гетсеманы цэцэрлэгт миний хүсэл биш, таны хүсэл биелгээ гэж байгаа та. Өөрийнхөө хүслийг явуулаад эцгийнхээ хүслийг авч ирсэн. Өөрөөр хэлбэл махан бие шийтгүүлэхийг хүсэхгүй байсан тийм үү? Тэр хүслийг явуулаад эцгийнхээ хүслийг авсан. Гэхдээ тэр эрэхтэй л эцгийнхээ хүслийг өөртөлцсөн байсан. Махан биеийн хүслийг бол харин тэр хайж чадсан байхгүй. Тэгэхээр энэ ч нэштэй зүгээр л одоо нэг Есүс гэдэг сайхан залуу байж байгаа л их сайн ч хүү юм, мэс чанарч сайтай юм, бурхнаас имээдэг юм ингээ байж яснаа. Бурхан тэгэл тушаагаал те Есүсээ одоо чи ингээд үхэн шүү. За Есүсээ чи одоо самар эмэгтэйтэй уулзсан шүү. Есүсээ одоо чи энийг эдгэн шүү гэж тушаагаал Есүстэй тгий даргаа гэж яваа. Энэ тушаал дээр үндэслсэн дуулуур, тэр тушаал дээр үндэслсэн хүслийн одоо тэр хүлээн авалт энэ төр бол огт биш. Бид нар энийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Бид нар энийг ойлгохгүй бол бид нар цэрэг болж эхэлнэ.
Тэгэл бурхан душаагаад бид нар яг цэрэг шиг ингээл яваад тэгээд цэрэг юм чинь зөрчих ирэхгүй. Зөрчүүл яах вэ? Хээрийн шүүхээр үхэн штт. Харин Есүс штт. Эцэгтэйгээ үнэхээр туйлын одоо хамт амьдарч ирсэн нэгэн. Одоо аавтайгаа хамт амьдрсан юм чи аавыгаа таньсан байхгүй юу? Таньсан учраас тэр мэдчихсэн. Миний аав амлалтаа гүйцээх чадвартай. Миний аав хийсэндээ хүрэх чадaltaй. Миний аавд дэндүү хэцүү юм гэж байхгүй. Миний аав намайг үхэхстээс дахин амьлуулж чадна. Миний аавд ам ба бялхам амин дүүрэн байдаг. Миний аав бол миний хорогдох газар. Тэр эцгийгээ одоо 30 хүртлээр жирийн хүний амьдралаар амьдарсан да. Тэр бүх амьдралынхаа туршид тэр эцгийгээ таних амьдарч исэн байхгүй юу? Теологийн мэдлэгээр биш. Зүгээр амьдралынхаа явцад тэр эцгийгээ таньж амьдарч байсан. Түүнийг дөнгөж төрөхөд Херод энэ юуроос аюултай хүүхэд төрчлөө гэд 2 хүртэлх насны бүх эрэгтэй хүүхдүүдийг алуулсан. Есүс няраа хүүхэд байсан учраас юу болоод байгааг мэдээгүй ч эцэг эхийн дүнд хэлсэн л бай таараа. Чамайг төрөхөд тэгжсэн шүү гэж. Тийм учраас тэр юуроос эцгийг бол үнэхээр гүн мэддэг байсан. Аавыгаа таньдаг байсан төхөө энэ мэдлэг чинь зүгээр нь тархины мэдлэг октоосоо биш. Тархины мэдлэг биднийг ийм аав минь ээ гэдэг орилон дээр аваачихгүй. Харин хамт амьдарсан, зүрхнээсээ таньсан, зүрхэн зүрхээ таньсан, гүн нь гүнээ дуудсан тэр амьдрал чинь би танд өөрийн сүнсийг зүгээр л даатгая. Та аваач. Ийм бат итгэлтэй хийж чадж байгаа аахгүй. Бид нар өөрийнхөө сүнсийг байтгаа өдөр тутмынхаа хэрэгцээний төлөө түүнд итгэх гэж дарчилдаг байсан шүү дээ. Туслах болоо, туслахгүй болоо, яадаг бол яах бол өөх болоо, өөхгүй болоо, харамлтын болоо, харамлтгүй болоо, яадын бол гэж ерөөсөө байнга итгэл эргэлзээ хоёрын засаар итгэл байхгүй шүү дээ, эргэлзээ л байна. Үл итгэл байх байхгүй. Бурхан манай гэр бүлийг байгуулах болов, байгуулахгүй болов, салгах болов, нийлүүлэх болов, надад тийм өөх болов, өөхгүй болов, авах болов, яах бол. Намайг өрнөөс гарах болов, гарахгүй болов. Бид нар хүүхдээ ингэж амьдрийгээ та боддоо. Шар хадны автобусанд эртгэж суусан дээр. Очоод тэнд очоо гэртээ эмчлүүлсэн дээр. Тэр миний аав гэдгийг цөмөрөө танидхүү. Тэр миний аав. Ариун сүнс үнэхээр бидний зүрхэнд ариун сүнс чинь үрчлэлийн сүнс байхгүй юу? Үрчлэлийн сүнс бидний цээжийг зүгээр түс хитгэн зохиод бүр орж ирэг. Тэгээд би ааваа гэд орилог. Аа минь гэд. Яа тэгвэл Ром номдэр хэлэхдээ Бурхны сүнсээр удирдуулахгүй бол хөвгүүд нь биш. Тэгэхээр ааваа гэж хашгирахын өмнө ааваа гэдгийг сүнс минь ариун сүнснээс таньсан байх хэрэгтэй шүү. Сонссон байх хэрэгтэй байхгүй юу? Ариун сүнснээс сонссон байж ааваа гэж хашгирах байхгүй. Тэгэл бид нар зүгээр л амьдралаа тэрэнд даатгаж өгөхдөө эргэлзээд байгаа ус чинь юун тэр ариун сүнсний ааваа сонсоод би ааваа хашгирах вэ? Тэгээд нөгөө л асуудлууд нь үргэлж том. Есүс Христийн нэрээр би танд хэлье. Асуудал чинь зүгээр новш хог, зүгээр хог гэж бодчихсан. Гарахтаа итгэхгүй байлаа хогийн савруудыг цаасаа шидчих. Маа асуудал чи энд гівчих та таарсан гэж шидчих. Та намайг дагаа хэлдэ. Миний асуудал бол хог. Новш. Юу ч биш. Хог л бол хог штэ. Хогийг хадгалдгүй байгаа гэдэг та нар. Хог хадгалвал гэр өмхирнэ. Өтнө. Хүн амьдарч болохоо байна. Та тийм өтцөн, өмхөн үнэрцэн хүн баймаар байгаа юм уу? Бид нар бол Христийн анхлын үнэр байх ёстой шүү дээ. Тийм учраас асуудал гэж байгаа. Тэгтээ тэр чин хүүгийн алдартай туйл хэлсэн шүү дээ. Ирэх алдартай нь бол зөвлөшгүй. Асуудал бол бид нар тэрийг нүдэн анж болохгүй, бид нар цаас хогийн савнд хийсэн ч асуудлаа тэгж хаяж болохгүй, бид нар шийдэх ёстой, бид нар тэн дундуур гарах ёстой. Гэхдээ Бурханаас бол том биш. Та нар намайг дагаад хэлдэ. Эцгийн минь мутар. Аварч чадахгүй богино биш. Тэгээ араас нь юу гэж хэлэх ёстой вэ? Амен л үздэй. Тэр аварч чадахгүй богинохан гартай мó? Тэр одоо
тийм одоо Авраамд хэлдэг ш бурхан. Авраам надад ер нь дэндүү хэцүү юм байгаа чи хэлдэ. Надад дэндүү хэцүү юм гэж байна уу Авраамаа? Яа тэгэл Авраам Авраам бас бурхантай ярьсан бас тэр доошоо үндэс байсан. Ой би ч одоо тэгэл та харааш тий одоо би одоо ингээл тий 99 дараа жил 100 хүрэх гэж байгаа. Та тэгээд дараа жил хүүхэд өгнөх юм да одоо би чи 99 дээ дараа жил 100 та би чи одоо тэгэл би чи 99 дээ дараа жил 100 таа ш одоо тэгэл за би дахиад тоолъё би тэдэн он төрсөн гэж бодож байгаа. Тийм юм байна. Яхахгүй өнөөдөр 99 дээ юм байна. Одоо дараа жил бол би 100 таа болох юм байна гэж болтнаа л байсан баг. Саран тэнтэй хөшиж унчих галстай. Йоо, бүр жирэмслээчтэй. Би бүр жирэмсэн боллоо юу. Гэл хөшиг юм бэ. Ямар ухаантай юм бэ ёо. Яанаас чи хэлээг бол би бүр мэдэхгүй байх байсан байж штэ. Гэх юм байна л да бурхан өөдөөс нь. Харин бурхан түүнд юу гэж хэлсэн гэж? Хүүе, надад дэндүү хэцүү юм байгаа юу Авраамаа? Гой асуулт байгаа биз? Тэгвэл нөөцгийн тухаар нэрээ юу лээж? Та ч бурхан билүү? Нэрээ танд хэцүү юм гэж байхгүй. Харин ч хамдал байдаг баг. Надад бол байхгүй. Надад дэндүү бурхан за наадах чинь бол барахгүй сувда. Наач бол арай л юм бэ гэж тэр хэлэхгүй байхгүй юу? Тэгээд та асуудлынхаа өөдөөс хараад үе бурхан одоо чамайг бүр янзалж чадахгүй богинохан гартаа юу? Ийм. Хүрхгүй. Яна уучлаар байг богино гартаа юм аа. Эсвэл түнд бүх юм түнд миний энэ асуудал хүртэл дэндүү хэцүү юу? Та зүгээр бодоод үзтээ дэндүү хэцүү юу? Үгүй наад асуудал чинь мөнгө их үү? Үгүй байхгүй юу? Өнөөдөр бид нэг мөнгө юмтай зуралдсан юм шиг зовоос. Аяа яана энэ асуудал гэж усуудлаа урдаа тавиад мөргөөл бишрээл. Миний асуудал хаач очсон тэгэл яриас бүлэг дээр ирэнгүүт миний асуудал мартснаас миний асуудал. Та нар миний асуудлыг мартаад байна уу? Миний асуудлыг жаахан өргөмжлөдөх зүмөөрөө. Миний энэ асуудал бол бас хинч дийлэхгүй одоо юм том юм аа. Бурхан ч дийлэхгүй хаа бараг л. Зүмөөрөө бурхныг бурхан хэвээр нь үзэж өөрийнхөө дотор хэн амьдарж байгаа дэр нэг жаахан мэдрэмжтэй бай. Таны дотор тийм л Христ амьдарж байгаа байхгүй. Эцгийнхээ хүслийг өөрийн болгож чадсан тэр Христ. Эцгийнхээ хүслийг биелүүлэх нь амьдрал амьсгалах агаар нь болцсон тэр Христ бидний дотор амьдарж байгаа байхгүй. Эцгийнхээ хүслийг үйлдэхэд тулд ерөөсөө ичих, мичих, санаа зовх, нэрлэх, монголчууд их нэрлэхүү гэдэг нь штэ. Тэгэхээр бид нарт харж байна уу? Монгол хүн хэрэггүй байхгүй. Биднэрт Христ л хэрэгтэй. Тэгэхгүй эсмөгөөс бид нар нэрлэхээ л зүгээрээ яах юм бэ хэрэггүй ёо хаа гэж тэгэл бид нар өнгөрнө. Энэ бүгд мань Христ биечхэс садаа болоод байна. Бид нар нэрээ одоо би бодлоо сая үнэхээр хэд хоног. Тэгээ би бурханд үнэхээр хэллээ. Эцэг минь хайрт аав минь. Үнэхээр төгс бурхан аава хаан эцэг минь. Одоо надад юу хэрэгтэй юм бэ? Зүгээр л хүүгээл гаргаад би сатаа болохгүй л бай. Зүгээр одоо таны хүмүүс таних болтугай. Жирийн эмэгтэй, жирийн эрэгтэй те хөгшин залуу хүмүүсээс бурхны хүү илэрхийлэгдэж гарах болтугай. Бурхны хүү илэрхийлэгдэж гарах болтугай. Одоо өөр хүсээд ах юм алга үнэндээ бусд нь мөнх биш байхгүй юу та? Миний амьдарж байгаа байшин мөнх биш, миний унж байгаа машин мөнх биш, миний өмсөж байгаа хувцас бүрж мөнх биш, би ч мөнх биш. Өөрөөр хэлбэл би махан бие дотроо гэсэн үг л дээ. Тэгэхээр цөмөөрөө илүү давуу арга замууд руу бид нар үнэхээр хашгирах ёстой. Би энийг хашгирах хэрэгтэй. Энэ бидний сүнсний маань гүн хэрэгцээ болох ёстой байхгүй юу? Би яг ингэх хэрэгтэй байна. Ариун сүнсээ би өстө үнэхээр таны энэ тогтоол хэрэгжсэн байхад би өөрөө өгч байна. Зүгээр аваач та. Зүгээр аваал та ерөөсө зүгээр тогтоосныхаа дагуу бурхан тогтооцсон ч хийн штт. Таныг байна штэ ингээг байхгүй юу? За ямар ч үсэ Христийн мөн чанараар чиний сүнс амилчлаа тэгээд нэг юм яаж иж байгаад өөрөө бордоод тижээгээд хоолоод ундлаа тэгээд Христийг гаргаж ирэн шүү. Гаргаж ирэхгүйс огч шүү. Гээг байхгүй юу? Ариун сүнс ирлээ бидэн дээр. Одоо өөр яалах гэдэг юм. Тийм л учраас хотын сүм Христ чин уламжлалт заншил бүхий сүм биш.
Бид нар ямар ч заншил дагахгүй. Бид нар ямар ч тийм уламжлал дагахгүй. Сайхан уламжлал бол муухай уламжлалтай байснаас дээр. Гэхдээ бидний зорилго бол илүү давуу байдал. Хүүгийн тэр хэмжүүр бид нар хүүгийн хэмжүүрээр дүрэгдэхээс нааш Христийн дүүрэн байдалд хүрэхээс нааш бид нар зогсох боломжгүй байхгүй. Бидгүй юу биднийг хангах юм та зүгээр л бодоорой заа. Өөр юу намайг хангах юм. Хүүгийн дүүрэн байдалд хүртэл бид нар нэгдэж хамтдаа тийшээ очихоос өөр юу чуулган гэдэг утгаараа өөр бидэнд юу байгаа юм бэ? Гэхдээ мэдээж хотын сүмд стратеги байгаа. Хотын сүмд очих хэвээр гүйцэх хэвээр хувь тавилан гэж би. Гэтэл тэр хувь тавилангийн чинь сайжруулсан охтууд, сайжруулсан хүүгүүд биш байхгүй. Харин түүний би чамайг бурхан би өөр чинь сайн унтаж чадаагүй л да. Би үнэхээр бурханаас гүйж бурхан минь яг би бэлдсэн байж болно. Би уншсан байж болно. Би өөр бусад ном уншсан байж болно. Би өөр сургаал сонссон байж болно. Би зөндөө их юм мэдэж болно. Би маргааш зөндөө их юм ярьж болно. Би зөндөө их мэдээ өгж болно. Гэхдээ та хүмүүсийнхаа зүрхнээс хүүхдэд дуудахгүй юм бол миний хийж байгаа бүхэн хос ш. Хүчлийн сүнс та хүүгээ дуудах ёстой ш. Чи бол миний хүү. Өнөөдөр чамайг төрүүлсэн. Надаас гуй. Үндэстнүүдийг чамд өв болгож өгье. Гэхдээ тэр ажлаа хийхгүй бол миний тэр би тэгж уншаад яах юм. Би тэгж судлаад яах юм. Би тэгж их одоо юу гэдгийг сүнсний боловсрлоо дээшлүүлж яах юм. Бүгд хоосон ш тийм үстэй. Өнөөдөр гарч ирээд энд гэрчлэл хийсэн хүмүүс ч ялгаа авахгүй ш. Бид нар явсан байж болно, суусан байж болно, олон хүнтэй уулзсан байж болно, гайхамшигтай ажлуудыг хийсэн байж болно. Бид нарэс амар гоё байсан болж болно, бид нар амар хүндлэл хүлээсэн байж болно. Тэгтэл үрчлэлийн сүнс биднийг үрчилж аваад аав минь гэж орилуулахгүй юм бол бид нар түүний хүүхэд нь тэр бол миний аав. Би аавынхаа төлөө амьдрах болно, би аавынхаа төлөө үхэх болно, би аавынхаа төлөө ажиллах болно, би аавынхаа төлөө гэрлэх болно, би аавынхаа төлөө гэр бүлээ авч явах болно. Аавын хүсэл үргэлж биелэх ёстой. Миний хүслүүд биш, таны л хүсэл биелэх ёстой. Таны хүсэл дандаа биелдэг байгаасаа. Миний хүслүүд танихаар солигдоосаа, миний бодлууд танихаар солигдоосаа. Би таних шиг бодлуудыг боддог болгосон, би таних шиг хүчтэй, дээгүүр оршдог бодлуудыг боддог болмоор байна. Тэгвэл харин бидний хийж байгаа юм сайн утга учиртай болох байх. Танаас сүмийн пасторууд бидэрт үнэхээр ямар ч өөр амбиц байхгүй. Өөр гэрчлэлтэй он жил өнгөрөх. Өөр ямар ч амбиц байхгүй. Бидэрт ямар ч алдар нэр хэрэггүй. Бидэр ямар ч тийм амар сүм амар олон хүнд нийт энэ тэндгүй яваад номлоо тэгээс амар лаг алтан одоо Сваровскитэй энэ дээр намж үнэхээр тэр сонирн биш вэ үнэндээ л зүгээр л үнэхээр энэ хоёр хүнийг бурхан нийлүүлээд амьдруулад энэ хоёр хүнийг энэ чуулганы дээр одоо эцгүүд нь олгоод тавьсан бол тэр хувь тавилан л гүйцэтгэх ёстой. Энэ л бидэрийн мөшгөх ёстой цоор ганц амбицтэй л болов. Энэ амбицийн төлөө бид нар бүхнээ зориулна. Бид нар бие сэтгэл санаа оюун бодол байгаа бүх зүйлээ бид нар зориулах бол. Ингэж зориулахгүй бол хөвгүүд төрөхгүй, бид хоёроос хөвгүүд төрөхгүй, ингэж зориулахгүй бол хаанчлал хийж тогтохгүй. Нэрш зүгээр л нэг тийм те гайгүй тэмүүлэлтэй, гайгүй сүнстэй тийм хүмүүс төр хаанчлал тогтохгүй. Хаанчлал яахаас буцахгүй хөвгүүд дээр өөрийнх нь биш эцсийнх нь хүсэл өөртөө нэзэнсэн. Эцгийнхаа хүслийг хийжээс сая жаргадаг. Сая юм эдсэн юм шиг болдог, сая амьдрсан юм шиг болдог. Тийм хөвгүүд дээр л хаанч тогтож ш. Тийм биш гэжүүдээ та нар надад саналыг байгаа юм шүү дээ. Зүгээр л ажлаа сайхан хийдэг, сүмдээ аятайхаа явцдаг. Тэгэл нэг айгүй итгэвтэй бүлгийн уулзалт болгон дээр бид нар бүлгийн уулзалтан дээр яах гэж ирдэг юм. Зүгээр л хурж ирээлтэй ингээ их явдаг юм уу? Энд хүмүүс чин сэтгэлээсээ хоолс гэж шүү дээ. Тэд нар хооллохтой хүртэл те хурж ирэл гэж идчихээ явааг байхгүй. Чин сэтгэлээсээ хамтдаа сууж хооллосон байгаа. Хөөе тэ ингэсэн хүмүүс нэг болохоос яа дээ. Тийм биз дээ. Хэсэн бусын санаа өөртлөл ороод ирсэн тэгээс та хажуудаа сууж байгаа хэнийг нэгэ ялгцэх үү гэж хооллоог байхгүй. Тэд нар чин сэтгэлээсээ хамтдаа хооллож байгаа бүхнийг хуваан хэрглэж байваа гэж. Энэ чи хизээ болсон юм. Пентекостийн өдрийн дараа болсон шүү дээ. Тэд нар сайн дагалдагч байсан. Харин тэдний дараагийн төвшин бол хөвгүүд байсан шүү дээ.
Тийм учраас бид хөвгүүд болсон шүү. Тийм учраас биднийг апостолууд анхны сүмийн эцгүүд гэж нэрлэдэг байхгүй. Эцгүүд. Биднээ ч өвгдээд тэд чинь. Тэд нар Христийн сайн мэдээний төлөө тэд нар үхэлд тэр байтугай 9 шидийн бузар үхэлд хүртэл дуулууртай байсан байхгүй. Яг нөгөө Христ мөн байгаа үстэй. Яг энэ Филиппой дээр байгаа Христ мөн байгаа үстэй. Үхэлд тэр байтугай загалмай үхэлдч өөрийгөө дуулууртай болгосон. Тэр Христийн араас мушгсан байгаа шүү дээ. Петр доош ар загалмай цовдлуулж өгсөн. Бус нь бүгд өөр биш бусдыг нь бүгд тамалж алсан. Ганцхан Иохан л ертөнцийн жамаар өгсөн. Паул сэлмээр завчиж алсан. Мэдгүй одоо тэгэл янз бүрийн тэдний үхлийн тухай түүх байд. Яа тэгэл тэд нар сайн дагалдагчаас хүү болох ёстой байсан. Заавал хүү болох ёстой. Заавал Христ тэдний дотроос бийжиж гарах ёстой байсан. Тэгвэл тэднэрт гайхаад байх юм байхгүй байсан. Хүүгийн замаар явж штэ. Хүүгийн замаар явж штэ. Одоо хүш бид нар одоо зовж ингээ ойлоод байх юу байгаа? Юу хүүгийн замаар л явж штэ. Бид нар аминч байдал те өөрөө өөртөө төвлөрсөн байдал ертөнц рүү ургасан үндэслсэн байдлаасаа салахгүй л гэж тэнцээ чин зүгээр үхэж хатаад байгаа болохоос ш эн чин зүгээр л явах ёстой зам ч нөө замаа танихгүй байна уу? Тийм учраас бид нар төлөөс төлөхөд бэлэн байх ёстой шүү дээ. Төлөө. Миний амьдрал цэгцрээгүй байж болно. Миний амьдрал бодлонтой байж болно. Миний амьдрал бүр нурж байгаа юм шиг ч байж болно. Гэхдээ аль нь ч миний харааг танаас салахгүй. Аль нь ч танд хорогдоод танаас зуурыг таны хүү шүү дээ гэдгийг мартах тийм хүчин зүйлүүд биш. Бид нар түүнийг дагаа явж байхад тэр бидний амьдрал дээр эмх цэгцүүдэд тогтоож идэв. Зайлуулахын зайлуулж өгөөл, бий болгохын бий болгоод, батжуулж өгөөл, байгуулаад, нураахын нураагаад, шатаахын шатаагаад тэр чинь тэрний ажил байхгүй юу? Бид нар ч одоо тэрний ажлыг хийх гээл тэрүүгээр өөрийнхөө ажлыг хийх гээд байгаа ш. Бурхан минь бүтээсээ дөр сүмдээ явчихсан чи хүүхд харах хүн олддгүй та харж гэнэ үү? Би явах уу? Бурхан өөдөөс ингээ би бас тэнд байх хэрэгтэй байгаад гэдэг одоо яах вэ? Одоо ер нь бараг л нэг иймэрхүү гуйлтууд болдог байлаа ш. Хотын сүмд ихгүй. Хотын сүмийнхээ цөмөрө тэгж явж болох уу? Болохгүй. Харин бид нар хүү шиг байх ёстой юу? Хөөе чи итгэсэн юм бол одоо бид нар сонгохгүй шүү дээ. Байх уу, байхгүй юу? Өөр бидний дотор байна уу? Тэгтээ яах вэ? Тэг өөр мөр хамаагүй би бол ингэж амьдрмааргүй байна гэж болох л байх л та. Тэгтээ нэгэнт би Христэд итгээд зүрх сүнс минь дахин төрсөн бол Никодем Есүс дээр үрж ирээд асуудаг ш. Би одоо яах вэ? Хаанчлалд орохын тулд тэгэхэд Есүс юу гэдэг гэж чи Израилийн багш те уул нь бол чи бол уул нь бол Библийн сургуулийн одоо те профессор юм байгаа шүү дээ. Тэгээ яг чи дахин төрхөөсөр аргагүй. За одоо яг энд нөгөөд гэж газар руу зоогцсон үндэс нь ярьж байгаа юм. Тэгээ яан гэсэн үг үү би? Ихийнхээ хөвлөөр орно гэсэн үг үү? Уул нь сүнслэг юм хамгийн түрүүнд ойлгох хэрэгтэй юм байхгүй юу? Бид одоо дахин төрнө хэрэг яах вэ? Тэгээ одоо би ихийнхээ хэмлэлээр дахин төрөх. Жоох хөвгчтэй гэж ярихгүй шүү дээ айгүй болол. Үнэн одоо тийм одоо Есүст итгэдэг хүмүүс би одоо бодсон. Итгэгч нар эцгийгээ танихгүй байх. Ариун сүнснээс өгч байгаа бүхнийг хувьдаа завшиж хэрэглэх. Христийн авралыг улан доороо гიშгэх. Энэ бүхэн бол үнэхээр гарцаагүй юм байна. Яагаад гэвэл тэд нар хүү өөрийнх нь дотор амьдарч байгаа гэдгийг ерөөсө тоохгүй байхгүй. Тэр зүгээр аврагдсан. Тэгээд аврагдсан мөртлөө ашгүй. Энэ авралыг ашиглаад аврагдаагүй юм шиг амьдралаараа амьдрчий гэж бодоод байгаа байхгүй. Юу дуртайгаа хийгээл архиу уугаал завхаараал хулгай хийгээл худлаа яриад тэгээд салаал нийлээл хичнээн чи ихнэр нөхөр солилцсон хамаа ахгүй. Тэгээд хийчихэл уучлаарай бурхан минь за баярлалаа. Намайг уучлсанд баярлалаа. Өөрийг нь уучлаагүй байх чи. Уучлсанд баярлалаа тань яваа. Дараагийнхаа нүглийг үлдээл намайг уучлаарай. Тэгээд дахиад явжсна дахиад гимээ хийгээл яа та намайг дахиад уучлаарай. Тэгэд ярина. Бурхан чин 70-ыг юу лээ 70-ыг 70 дахин үржүүлсэнтэй адилхан хэмжээгээр уучлах гэсэн чинь бурхан намайг ингээ уучлаа л байдаг гэж. Хөөе ингэж амьдрахаар хизээ бидний дотор Христ юу бийчихв. Бид нар тэр Христийг аль хэзээ абортлсон байна. Боомлоо алдсан байгаа байхгүй.
Тийм учраас бурхан хэлсэн штэ. Хөөе. Та нар штэ энэ ертөнцийн гэрэл давс байх зориулалттай бүтээгдчээ зориултынхаа дагуу амьдрахгүй юм бол та нар хүмүүсийн хөлд дор байна гэж хэлсэн гоо. Хүмүүсийн хөлд дор, хүмүүстэй зэрэгцээд гээгүй, хүмүүсийн хөлний хажууд гээгүй, хөлд дор нь байна гэсэн байна. Тийм л учраас өнөөдөр зүгээр л итгэдэггүй хүмүүсийн элэг доог болоод итгэдэггүй хүмүүсийн хажууд хог новш шиг амьдраад тэдний бүр хөх инээдийн хүргээд явж байгаа Христэд итгэгч нар хар мянгаараа биш. Хотын сүмийнхэн бид нар бол та бид хоёрын хэрхэн амьдарч байгаагаас Монголд байгаа түг түмэн эзэн тайртай хүмүүс амьдрал нь шалтгаална шүү. Бид нар сая Батсүмбэрт нэг эмэгтэйтэй уулзчаад ирсэн гэж ярьсан. Магадгүй тэр эмэгтэй уйлангуйж исэн биз. Бурхан минь хараач. Надад заагаад өгөх юм чалга. Надад багш гэж алга. Надад удирдагч гэж алга. Надад одоо сайн мөг заагаад өгөх пастор. За үнсний эцгийн талаар ярих ч юм байна. Байдаг ч юм уугүй ч юм. Та намайг нэг болгоогооч тий. Та намайг битээ ингэж орхилдоо. Би танд хайртай штэ. Магадгүй тэр залбирлын хариу нэг дөрөв эмэгтэй болоо очсон байж аавахгүй гэж. Өнөөдөр чинь ийм цаг штэ. Зөв газараа зөв цагтаа зөв хүмүүстэйгээ зөв боломжтой уулздаг цаг байхгүй. Тэгээ бид нар дараад нь тэр Батсүмбэр гэж газарт юу өрнөхийг таашгүй байхгүй. Хэрэг бурхан тэнд аль хэзээний ажиллаад ихэлсэн бол хаанчлалын хүмүүстэйгээ холбоод ирэхээр юу гээ чин галт төмөр авалцах бид нар хэлж мэдэхгүй шүү дээ. Тийм учраас сүмөрө зүгээр өөрийнхөө ертөнцөөс гараад зүгээр л юмыг харж хараага эцэг дээрээ хандуулж амьдрах сурыг газар ширтгэ болий. Энийг хараад яанаас та миний өвчин, миний одоо өр, миний одоо нөхөр, миний одоо хүүхэд ингэж амьдрахаа болий. Харин дуулал ном дээр бичсэн шиг би харцаа уулрын өргөн хаанаас миний тусламж ирэх вэ? Миний тусламж Тэнгэр байгаа зэрэг бүтээсэн эзнээс ирд юм аа. Тэр намайг хамгаалдаг, тэр Израилийг хамгаалагч тэрээр үүргэлэгчгүй, унтахчгүй. Тэр намайг орох гарах бүрийг маань харж яадаг бөгөөд миний сэтгэлийг тэр сахиж байдаг. Хэрвээ та бид хідүүлхнээ байхдаа ингэж амьдраа сурчих юм бол хэрвээ та бид хідүүлхнээ байхдаа энэ зорилгыг мөшгөө сурчих юм бол та бид хідүүлхнээ байхдаа нэгдэж чадах юм бол хүмүүс хэдэн түмээрээ ирсэн ч бид нар барьцаалтахгүй шүү. Яад бол тэр хүмүүс орж ирлээ загвар биш. Загвар гэр бүлүүд байна, загвар удирдагч байна, загвар итгэгч байна. Загвар нь байж хат хүн хараад за ингэж явах юм байна те гэл ингэж явчих. Тэгээг бол бид нар олон хүн яриач гэж хэлэх ямар хэрэгтэй. Олон хүнээр яах гээд байгаа ерөөсөн. Амар олон болоосаа ёо бурхан минь одоос энэ 60 хүн харсаар адил бүр дургуун үрээдээ шүү. Ядаж нэг 100 болгож энэ жилийн зорилт бид нар хуучин сүм дахтад дийдэг байсан шүү дээ. Энэ оны зорилт бол тэгдэн үнэтэй болох. Гэр бүл хүртэл тэгж төлөвлөдгөө үстэй. 92 2018 оны 1 сарын 1-нд өөдөөдөөс харж сууж байгаа. За бачаарал минь ээ 2018 онд хоёулаа 18 хүүхэдтэй болъё. Бид нар тэгдэггүй шүү дээ. Бид нар байгаагаа хүн болох гэж л оролддог үстэй. Хүн болох гэж л бид нар ажилладаг үстэй. Тэм учраас биднийг чиглээд ирж байгаа баруун зүүн хойд өмнө дэлхийн 408 зогсоос биднийг чиглээд ирж байгаа хүмүүст бид нар аль хизээний загвар болоо гараад ирсэн байж хэвээр байна. Энэ бидний зорилго байна. Харин энэний төлөө бид нар нэг болох хэрэгтэй байхгүй. Христ миний дотроос үнэхээр бүхий л ирчээрээ, бүхий л хэмжүүрээрээ үнэхээр төрж гарч ирэх хэрэгтэй. Хүү төрж гарвал өв ирнэ шүү дээ. Хүү байхгүй бол өв байгаа. Өхөн байхгүй. Тэгэхээр хотын бол эцэгтэй. Маш хүчрхэг эцгүүд бидэнд байдаг. Бид нар өөрсдөө эцгүүд болоод энд байж. Тэгвэл хөвгүүд байх ёстой шүү дээ. Хүүхэд байх ёстой шүү дээ. Тэгжээж тэр өвчин ингэ сайхан урсаж орж ирэх ёстой байгаа шүү дээ. Цаашаа дамжуулагдах ёстой шүү дээ. Бид нар үргүй, үржил шимгүй, хувхаа хоосон хуурай байж болохгүй зү. Тийм л учраас өнөөдөр энэ ийм чухал болоод байгаа байхгүй. Бурхан эцэг, хүү Есүс, ариун сүнсний ажиллагаа, түүний ариун хүмүүс хаанчлалын хөвгүүдээс эцгийн хөвгүүд рүү очих.
Ийм л чухал байна. Та хэрэг Бурхны хүү гэдгээ үнэхээр мэдэрч чадах юм бол ариун сүнс танд үрчлэлийн сүнс ахгүй ариун сүнс чинь. Ариун сүнс танд энийг чинь бүр зүрхэнд чинь хөвч хөндлөлтөөр хийж өгч чадах юм бол та энэ сүмийн төлөө үнэхээр явна. Эсвэл түрүүний нөгөө үйлс ном дээр гардаг хүмүүс шиг юм болно бид нар. Тэгээ бид нар хоорондоо ярина. Хүүе, чин сэтгэлээсээ хоолоод мэдрэгдэж яг энэ юм бэ те. Ямар гоё юм бэ? Бид нар яг тэгж штэ. Хайрт аав минь танд үнэхээр талархаж байна. Ариун сүнс үнэхээр энэ сүм дотор таны ажлууд далайн эцтэй явагдах болтугай. Та хөвгүүдийг төрүүлэхийн тулд өрчлөлийн сүнсээ та үнэхээр итвхийлэн ажиллаж та биднээсийг өдөр шөнийн хизээж хамаагүй олзолж авах болтугай. Та бидний зүрхэнд хөвч хөндлөлтөө хийх болтугай. Та бидний зүрхэнд аав гэж хэлэх болтугай. Бид нар сонсох болтугай. Бид нар сонсоод Тэнгэр рүү харж ааваа гэж дуудах болтугай. Бид нар яг Есүс Христийн араас явах болтугай. Бид нар яг түүн шиг амьдрах болтугай. Бид нар яг түүн шиг тэмүүлэх болтугай. Бид нар яг түүн шиг байх болтугай. Бид нар зүгээр л сайжирсан баймааргүй байна. Бид нар зүгээр л мундаг мэдлэгтэй нэг тийм сүнсний бэлэг авьяастай сүм баймааргүй байна. Бид нар хөвгүүдийн сүм баймаар байна. Энэ сүм хөвгүүдээр дүүрэн байгаасаа гэж хүсэж байна. Түүний хаанчлыг тэврээд авах, түүний хаанчлыг тээгээд гарах, түүний хаанчлыг тэлж чадах, хязгааргүй явуулж чаддаг хөвгүүд нь гараасаа үлээ. Ариун сүнсээ үнэхээр та эрхчлөөтэй ажиллах болтгоо танд хинч бүү саад болог. Би бүү саад болог. Бид нар бие биендээ бүү саад болог. Бидний дотор бүгд Христтэй адил бодол санаа хөгжих болтгоо. Бидний дотор Христтэй адил мөн чанар газар авах болтгоо. Христийн хэмжүүр биднийг эзлэх болтгоо. Бидний газартаа уягдсан байгаа тэр үндсүүд тасарч унах болтгоо Есүсийн нэрээр. Яад бол бидний хүчээр биш, бидний чадвараар биш, зөвхөн ариун сүнсний хүчээр байх болно. Есүс Христийг энэ дэлхий дээр амьдарч байхад удирдах байсан ариун сүнс. Та бол гарамгаа удирдагч, та бол дотны анд, та бол мэрэгэн зөвлөгч, та бол ялгуулсан нэгэн билээ. Та биднийг биежүүлж гаргаж ирж чадна гэдэгт бат итгэж. Учир нь танд дэндүү хэцүү юм гэж байхгүй. Таны мутар аварч чадхааргүй богинохон биш. Та бол бурхан, та бол бидний хаан эцэг, та бол хаадын хаан, та бүхий л эзэдийн эзэн, та бүхий л цаг хугацаа гартаа хатгадаг нэгэн. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Төрөлхий заалах гэдэг. Маргааш сургалт эхлэх байгаа. Би танд хэлээ сургалт биш үү? 6:30-аас 7-оос биш шүү. Болж өгвөл 5:30-аас эхэлнэ. Та 5:30-аас ирээд нэг цай уучаад тэгээд эхлээрээ. Тэгээд тааштай сургалтыг битээ 6 цаг гэж битээ бодлоо. Одоо ч бид болохоо болцсон цаг үедээ Монгол улсад яадаг вүлээ? Цаг цагтаа юм эхэлдэг үе эхэлсэн байхгүй юу? Хуучин шиг 6 цагаас эхэлээд 7 цаг 8 цаг эхэлдэг үе чинь дууссан. Монголч өөрчлөгдсөн байгаа ч тийм. Тийм ч учраас өнөөдөр төвжирэг юм гарч ирсэн байхгүй юу? 5 цагаас очих хөстэй бол хэдэн цаг гарах вэ? 4 цаг гарч 5 цаг гэрнэ. Яагаад энийг ингэж сольж болдгоо юм бэ? Зарим хүмүүсийг би өглөө цуглааг шиг тархаад харагдаад байх юм. Тэгэхээр энэ минийг болоод 9 хоног сургалт хэдэн цагаас 5-аас та ирж суучаад юмаа хийж орж ирчихгуудаа би ажлаас дөнгөж ирлээ гэж ингэж байгаа ч тэгэхгүйгээр 6 цагт магтаал эхэлнэ. Би танд хэлье. 6 цагт яг магтаал эхэлнэ. Тэгээд үйлчлэн та орж ирсэн бол магтаалаа хийгээрэй. Битгий тэр цай майлгаа битгий яваарай. Цайгаа уухаар бол хэдэд ирэх нь вэ? 5:30 дээрээ цайгаа уу. Тэгээд юмаа янзал ажил төрөлтэй та нэг гайгүй шиг ажилтдаг бол дараалтаа нэг 30 минутын чөлөө авч танд байдаг гэдэг. Харин та ажлаа улам балан хийгээд ингэ салгаа задгаа бол дараа уурдаг байхгүй. Ажил хийж чадахгүй бас ажлаа төрөө явахгүй гэж. Ийм битгий байл та. Хангалттай амьддаг байл та. Та нэр хүндтэй байл та ажил дээр ятаар 30 минут юм гарч чаддаг чадвартай байл та. Тэгэхгүй тэгээд ачаагаа алдсныг эзнээсээ даргаасаа ч юм уу чөлөө авах 30 минут бууж чадахгүй тэгээд ингэж битээ амьдрал таны амьдрал биш. Эцэг доктор сүнслж жоох биш. Та эзэж авсан байх ёстой байхгүй юу? Та юмаа захирч чаддаг байх ёстой. Өөрийнхөө ажил амьдралыг зохирч удирдах чаддаг байх ёстой. Тийм л учраас би таныг эртлөө хоногудад үнэхээр удирдаасаа гэж хүсэж байна. Бос зориулаасаа гэж хүсэж байна. Ирж байгаа зүйлийг 100% хүлээж аваасаа гэж хүсэж байна. Яг л юм тохиолддгүй өнгөрцөн байдгаа гэсэн.
бидний амьдрал өнгөрсөн байх юм бол өнгөрсөн гэсэн үг үстэй. Тийм л учраас ирж байгаа зүйлийг хүлээж авах бэлэн байгаач, сэтгэл дүүрэн байгаач, өөр ингээд зориултаар байгаач. Одоо ингээд юусыг хүлээж авах бэлэн байл та. Нөгөө хүмүүс өөрч бодно. Тэгээд ирээд уулзаад цагтаа ирээд бүх зүйлдээ оролцоосоо гэж хүсэж байна гэсэн. Бүх юм бэлэн болсон. Амен. Заа бэлэн. Тэр сургуультанд хэрэглэх ёстой үгсүүдийг дамжуулах хүнээр бэлэн. Сандлан бэлэн, цаган бэлэн, сүмэн бэлэн, сүнсэн бэлэн. Тааварга бэлэн бидний. Амен. Тэгээ бүх тохирол бүх зүйлийг авахд нь тэгээ би танд хэлье. Энэ нь таны төлөө биш, улс үндэстэнгийн төлөө мөн өгөгдөж байгаа маа. Өнөөдөр магадгүй сургууль ингээд ажиллаа би танд хэлье. Цаг нь болсон. Юм өөрчлөлт ёстой. Юм яагаад дандаа дарангуй дотор явна гэж. Юм дандаа яагаад айц дотор явна, юм дандаа эргэлзээ дотор явна гэж. Бид юмыг дандаа яагаад юмар илүү юм харна гэж. Бид ингээд юу гэдэг эндэрч үзүүлэлтээ энэ сая энэ муу гэж яагаад харна гэж. Эмчил бол эмчил үсттэй. Нэг л хүнээр заалгасан үсттэй тэр чинь. Тэгэхээр юу гэдэг иймч гэдэг тэгэхээр нэг хүн амар илүү нэг нь яагаад дутуу байна гэж бид бод. Хоёрыг нь илүү гэж яагаад бид боддог гэж. Үгүй би танд хэлье. Энэ зүйл арилгын тулд ихний ашгууд хийгдэж байгаа. Зүгээр. Ажил хаяад хэдэн сараар хаяад сэргэг цаг ирнэ. Өөрчлөлт гарах болно. Бүгд цаг үедээ юмаа сурах болно. Бүү эргэлж бүү тэр аимшигтай байна бидний бод. Үгүй юм өөрчлөлтийн тулд ийм зүйл болж байгаа. Тэр тийм учраас та бид нэг ингэж харж эвдрээс гэж бодож байна. Битгүй болж байгаа юмыг заавалчгүй аимшигтай юм шиг битгий хар. Уус орногчсон болж байгаа зүйлсүүдийг юмсууд эвдэж ууж байгаа юм шиг битгий бод. Үгүй харангуй гарах ёстой. Яагаад гарч болохгүй гэж. Яагаад далдагцээ вил гарч байгаа болохгүй гэж. Гаргал дээ. Харин засгийн тул гарч байгаа. Ахиж юм хийхгүй байхын тулд хүний харин гарах ёстой. Дахиад нэг их хурлын гишүүн хүчиг хийх гэсэн юм гараад ямар Гэхдээ дандан дургуудад гаргал дээ бүүм гэдэг. Ахаа гараад ирсэн гэж яаж бүүм би тэр бодчихсон яагаад за яах вэ гараад хэд бол би тэнд хэлээ. Айхлын дур. Дахиад тийм хүн улс орнд маань өдөртөгч байж гарч ирэхгүй тул гарч ирэх ёстой. Үгээр өнгөс суураараа тэр зүйл айдаасаа. Тийм л учраас бид залбирах ёстой. Тийм л бид хамтдаа байх ёстой. Тийм л бид бэлтгэдэг ёстой. Тийм л учраас бид хамтдаа биений гаар түшгүүр тулгуур нь байх ёстой юм аа. Тийм учраас та энд ирдэг юм аа. Та бүгдийн уулзалт явна. Эглэл бүгдийн уулзалт байхгүй байгаа. Хоёрдугаар залбирал цаг нь байгаа. Жоо хойшсон 2-оос 5 цаг хүртэл. Залбираа 5 цагт заалан дээр ирсэн байхаар бид тогтсон байгаа. Өөр бүх үйл ажиллагаанд ороо 6 цагаас байгаа. Та бэлэн байгаа юу? Би нэг зүйлийг хэлье. Сургалтын зориултын өргөл авъя гэж та нар уриалахгүй. Сэтгэл хөдлөл өргөлийн хайрцаг хойно байх болно. Та сургалтын зориултад өргөл өргөмөр та тэр хайрцаг мөнгө хийгээрэй. Эх 7 хоногийн туршид таны хүлээгээд байж байна. Амен. Бурхан хөдлөх болно. Амен. За баярлалаа. Таныг атгах шаардлага байхгүй. Сайхан амраарай. Маргааш ороо 5:00-аас уулзцгаая.